Юу яцхан, юу яцхан, Rusty Talks podcast-ийн 44 дахь дугаар эхлэх гэж байна. Юу яцхан, сонир сайхан юу байна? 4 сар эд дундаа орчлоо. Одоо жинхэнэ галзуурлын үе эхлэх гэж байна. За өнөөдөр 44 дахь дугаарыг хийцүү гэхээр темп ирсэн байна. Юу байна? Таамда юу яцхан. За сая шинэ трейлер мэлэр гэсэн гэж нүгөө юм нэ трейлер. Гүй юу? Аа, Studio Ghibli-ийн аниме-ийн трейлер гарсан. За, тэрний талаар Animanga podcast дээр дэлгэрэнгүй ярилцах ухаа гэж бодож байна. За, өнөөдөр нэлээд хэдэн сонирхолтой бас мэдээллүүд бэлдсэн байна. Тэгээ ер нь айгу амар тийм international мэдээлэлтэй бас болох шүү. Ер нь телевизийн цуврал энэ streaming service-үүдтэй холбоотой юм басна. Их байж таарах гад байна. За, за эхлээд жоохон гоё ч гэмээр юм уу муухай ч гэмээр юм мэдээлэлээр эхлэе. Сайн бид нар өмнө подкастер үйл албаар яриаггүй. Би бол албаар мэдээлэлд оруулаагүй юм юу байсан бэ гэхээр Майкл Жаксоны талах Living Neverland гэдэг баримтат кино бол гарсан. Тэгээд тэр бол баримтат жишээл таарсан сүйдээ. Тэгээд баримтат Living Neverland бол нэлээд одоо шууг үсэн шүү дээ. Бөө юм болсон. Тэгээд тэр ямар wave үлээ? Нэг үе их яхин ямар wave үлээ тэр тэгээд энэ James Safechuck гэд хоёр одоо залуугийн ерөнхийдөө Майклыг өөрийгөө хүчирхийлжсэн талар ярилцлага өгсөн өөртөөх одоо туршлага experienceтэй одоо бүгд туусан одоо юу гэх юм те одоо хүчирхийлдэрсэн гэх юм одоо тэрний ха талаар ерөнхийдөө ярьсан document баримтат кино байсан тэгээ бөө юм болох юм бол болсон дэлхийд аваар айгүй олон радио телевиз юмнууд одоо юу гэдэг Майкл Джексоны дог тоглохоо болол тоглохоо болол те юу музей зүзээ өртөл Майкл Джексоны хөшөө мөшөөг аваал те ер нь агүй тийм юу нөгөө нэг урсгал тренд бол дагсан штэ агүй нэг хэсэг тэгээ ерөөс удааг ойж байгаа Living Neverland-ийн дараа After Neverland-ийн нэртэй special бас одоо ярилцлага Opera Winfrey өртөл хийсэн тэгээ Opera-г бол тухайн үед бас Майклын талд байсан хүмүүс нэлээд шөмжилж байсан бас одоо юу даглаа тэгээ тренд даглаа ашиг юм одоо ингэж муухай юу яалаа хэлэн билээ. За тэгсэн чинь тэр documentary-ийн талаар юу яасан байна? HBO-гийн хуваараас эхнээс хасагдаад эхэлчих. Юунаас нь энэ Living Neverland дахиж давталттай гарах хэвээр хуваараас хасагдаад эхэлсэн юм байна. Тэгээ 4 сарын 17-нд бол ямар ч байсан уулна гарах хэвээр байна. Одоо дахиад тэгсэн чинь тэрний хуваараас хасагдсан байгаа маань яг одоо юм байна. А дээрэс нь дараагийн давталт нь бол 9 сард байх хэвээр. Гэхдээ одоо 9 сард гарах үгүй нь тодорхойгүй. Дээрэс нь хин заяа бариад эхэлсэн. Opera Winfrey in the documentary so after Neverland гэдэг documentary-га биш ярилцлага бол юунаас YouTube-аас бас авчиж үзсэн байна. Аваад тайсан байна. За тэгээ эдгээр нь яагаад тэгсэн бэ гэсэн чинь Майкл Джексон тухай ерөөхдөө ном биччихсэн, одоо biography биччихсэн хүн Twitter дээр одоо энэ Dan Reed гэдэг энэ баримтат киноны найруулагчтай Twitter дээр нэлээд бас нэг тийм нилийн халц тулсан юм болсон. Тэгээ тэрийг би яг тухай хэд мэшиг Twitter дээр харсан л да. Тэгээ яасан бэ гэсэн чинь энэ одоо энэ James Safechuck гэдэг одоо энэ хүчилд өрцөн гэдэг аа одоо хүнийх нь ярьж байгаа бас гол одоо хамгийн гол хүчилд өрцөн гэж ярьж байгаа одоо хэсүүдийнх нь нэг бол 88-аас 92-ны хооронд бол одоо ингээ хүчилд тогтмол те одоо ингээ 4 жилийн хугацаанд Michael Jackson бол ингээ хүчилд өрцөн. Тэгээд ялан одоо Neverland Train Station тэр нэг чин нүсэр том газар шүү дээ парк шиг юм. Тэрний тэр одоо вагоны зогсоол гэж байдаг. Аа манайхаар юу гэвэл тэр чинь вагоны зогсоол Train Station нэг үг байдаг те. Байдаг л вокзал. Вокзал тийм вокзал тийм. Вокзал аа. Neverland вокзал дээр бас ингээ хүчилд өрчсөн энтергээд. Тэгсэн чи юу болж таарсан бэ гэсэн чи тэр Train Station буюу вокзал нь 93 оноос өмнө ерөөсө баригдаг байсан юм байна. Тийм, тэгээ тэрнээс ахуулаад ерөнхийдөө цаг хугацаатай авцалдаагүй те ерөөсөө байх боломжгүй юм зүрүүд юм. Иннээс ахуулаад зөндөө гарч ирсэн. Тэгээ тэр ямар ч байсан ном бичсэн хүн болол тийм энэ дээр яг энэ Dan Reed те Twitter дээр нэлээм болсон. Тэгээ тэрнээс хойш бол мэдээж тэр Twitter conversation яриа бол public болоод хүмүүс одоо айл тийм мэдээд авцсан. Тэгээд бүгдээрээ зайгаа бариад эхэлчлээ. HBO ч зайгаа бариад эхэлчлээ. Opera ч зайгаа бариад эхэлчлээ. Тэгээд эндэр нэг тийм муухай юм харагдаад байна л да. Тренд дагдаг те. Хичнээн том одоо бидний мундаг гэж боддог байсан хүмүүс ч гэсэн айгүй муухай тренд дагдаг. Тэгээд буруу байнгут тэрийгээ ерөөсө засаж одоо залруулж хилдэггүй чимээгүй зүгээр заяарчдаг. Одоо чинь тэр Fire Festival байна те. Disaster ус шүү дээ. Алдартай disaster ус. Одоо Hulu, Netflix-ороо хойлоо баримтат кино өртөл хийсэн. Тэр хоорон өртөл юм болсон бил. Тэгээд
Тэгж ах чи одоо энэ хин байд нөгөө нэг одоо Kendall Jenner manner те одоо юу илэ зөндөө одоо Instagram модель үү те тэр олон алтартай хүүхнүүд модель бүгдээрээ рекламцсан шүү дээ Fiverr стори. Тэгээ бүгдээрээ 150-аас 300 сая доллар авсан гэж байгаа. Рекламын тулд. Тэгчээд fraud одоо худлаа олж таарсан үед нь зүгээр чимээг өгөх постнууд устгацсан. Тэгээд юу ч ямар ч хариуцлага байхгүй тэр чигээр. Яг юу гэдэг ядахта нэг тийм пост байж болно шүү дээ тийм байхгүй. Одоо хин ч гэсэн Justice Mullet он хийний жүжигч Empire-ийн жүжигч. Тэрнтэй холбоотой бас бүх юм болж байгаа. Одоо чинь Zoe Kravitz ч юм уу, Halle Berry за одоо хин бэдэйн ялангуяа өнгө төрсэн те уран бүтээлч жүжигч алдтай бүх хүмүүс Justice Mullet-ийг өмөрж исэн. Одоо ингээд нөгөө нэг юу яалаа racist одоо халтлах өртлөө гэл те. Өстой бид нар одоо л нэвтэхгүй болохгүй болох гэл бүгд тэгжсэн. Ганцхан би өмнө нь дугаард ярьжсэн. Ганцхан Joe Biden л айгүй худлаа сонсогдоод байна наа чинь. Энэ би бол баримтд баримт харж яж итгэнэ гэх. Ганцхан Joe Biden тэгжсэн. Бусад бүгд өмөрж исэн. Тэгээ ерөөдөө худлаа олж таараа сүулдэ шүүх мөхөр явахт нь бүгд эрэ чимээгүй хүн пост устгаал алгуулчихсан. Ядаж тэрийг залруулж юрээсэ хин чилэхгүй. Тэрнтэй адилхан юм болж байгаа хэрэг. Одоо энэ HP бол яг Game of Thrones дээрээ сүрлээл те. Юу гэдэг юм бүх юм дээр сүрлээл энийг чимээгүй ингээл хайх гэж байгаа хэрэг. Тэгэл Opera Winfrey ч гэсэн чимээгүй устгацсан ч байгаа жишээ нэ те. Энэ бол айгүй муухай байгаа хэрэг. Michael Jackson тэр нэр төр тэгж одоо те насварснаас 10 жилийн дараа ингээд хоёрын орон заварчаад тэгээд бас хайж яддаг тэр бол бас муухай санагдчихээн л да. Чи яг энэ докюментарийг үзсэн үү? Тэр үед нь яг энэ 4 сарын 17-нд үзсэн. Юу нэр үйд нь яг юу болж байгаа санджаа. Үзээ үзээр сошиалор л дүрсэн андуур. Сошиалол ерөөсө баах юм болсон шүү дээ. Тий. Дүрсэн андуурлаа гэж би сая андуурсан шүү. Тэгэл сошиалос юм харсан тэгэл нэг итгсэн хинц сайшийн зүгээр сонь санагцсан. Тэгээ өөс ер нь дэлхийд ч гэлтгүй өөс Монголд ч гэсэн ингээл им тренд тагдаг юм. Тагдаг юм бол өөс байга шүү дээ. Тий. Тэгэхээр Монгол таньдаг хүмүүс зөндөө хүмүүс ч гэсэн ингээл бас боо юм бол сошиалор баах юм бичээл ингээл тийм л юм болж ирсэн. Тэгээд дүн шишээг юуг нь бол үзээв. Би бол үзсэн тэгээд хүмүүс үдчихэд ингээл айгу тийм юу юм шиг байна. Айгу open minded үдсэн юм уу эсвэл айгу тийм энэ тийм convincing байсан юм уу хүмүүс нэлээ Майкл Джексон дургу болсон эсвэл нэлээ дотор нь одоо сонирн болсон болсон гэх тийм зөндөө байсан. Надад би бүр уур урж үдсэн. Бүр ингээ үдсэх бүр ингээ уур үрээд захгүй бүр ингээ уур үсэр байгаад бас би энэ хэрийг бүр ингээ алгачмаар санагдаад гоо бүр яг цаашаа ярих юм бол энэ агүй олон сторитой байхгүй агүй асуудалтай би юу юм яасна After Neverland-ийн хальт харсан аха тэрийг нь л хальт харсан би тэрийг бол бүр үзээч гэж бодоагүй бүр опера гарахаар уур үрээд болдог хутлаа юу дагцсан санагдаад тэгээд Way Drops нь тийм Way Drops нь тийм Way Drops нь ингээ гар чин нөгөө бүжгч чин Тэгээ Майкл Джексонгийн тэр нөгөө нэг бүжгийн юм мон, шоу мон, биш нэ тайц мэйц юм сонгогдож явж юм авч байгаа. Тэгээд сүулт нь энэ хүрч халагдаж малагдаад, ер нь карьер нь фейлдэд, насурсны дараа Майкл Джексон насурсны дараа фейлдэд. Тэгээд тэр нөгөө нэг циркийн Майкл Джексоны нөгөө үзүүлбэр өгдөг шүү дээ. Том за би өөртөө нэрийг хутлаасан гад нь хутлаа хэлээд яхав. Цирк дэсэлээч лээд байдаг шүү дээ том. Тэрний Майкл Джексон шоу моон дээр шинэ хүч халагдчаа бүр гуйж мууж ирсэн. Майкл Джексон одоо эстейт гэх юм уу, одоо компани гэх юм уу, гэр бүлэн гэх юм уу, тэгээ оруулаад өгч байж гэж бүр очиж гуйж мууж ирсэн. Тийм арахгүй. Тэгэнгүүтээ дээрээс нь 2003 онд болсон бас хэрэг гарч ирсэн шүү дээ Майкл Джексон нөгөө жоохон хөвгт хүчрээсэн. Нас нуур хөвгт хүчрээсэн. Тэр хэрэг дээр бол мань хүний юу хамгийн чухал юм ихсгэх нэг байсан. Одоо тестмэн Яг хамгийн чухал хэсгүүдийнх нь нэг мань хүний тестмэн ерөөхдөө яг нилэн юу яасан гэж хэлж болно. А одоо дайр гад батсан ч хайшаа юм. Гэхдээ нилэн Майкл Джексонгийн тал. Тэгээ энэ чинь бол шууд одоо гिचи мэдүүлэг тий. Гिचи мэдүүлэг хэлжээш. Тэр мэдүүлэг нь бол ерөөсөө Майкл Джексон ямар нэг асуудал хийж байгаагүй би бол энэ чинь хүүхэд байхдаа тэр нэг Neverland-д агүй олон жил байсан нь үнэн баггүй. Тэр нь бол үнэн. Тэр нь бол хатлаа байхгүй. Тэр хугацаанд ямар нэг асуудал юу ч хийжээч гарч байгаагүй тийм юм байсан гэдгийг бол бүр ингээд тангар өргөж яагаад хэлжээсэн. Тэгээд тэрнээс нь өмнө ч гэсэн асуудал гарч байгаагүй. Тэгээд тийм байсан. Тэгсэн чинь сая дараа нь ингээд карьер нь фейлдэй боо юм болоо фейлдэй тий. Одоо Майк Бритнитэй хүртэл нь чинь боо юм нэг хэсэг боо юм болж исэн. Бритнигийн бүжигчин тэр байсан. Тэгээд чи бас заварж яагаад бас яасан бохгүй. Халагч малагдаад. Энэ л бүтэхгүй. Ер нь айгүй бүтэхгүй гар. Тэгээд тэр Джеймс Сейвчак ч гэсэн ерөөхдөө бас нилээ асуудалтай. Яг гоо деталь ярих юм бол нилээ юм байна. Гэтэ ингээд эцэст нь юм болж байгаа нь айгүй заwaan санагдчих. Муухай л. Тэгээд хоёрын хооронд ингээд мөнгөн дээр мөнгө хийх юм төлөө ч юм уу popularity ч юм уу те. Шаардлага байсан ч юм уу. Тэгээд энийг аман гол нь дээрэс нь HBO дэмжих шаардлага анханасаа байсан үгүй юу. Тэ. Бас муухай гоо те. Тэгээд опера ч гэсэн тэрэн дээр тэгэл тэгээд ер нь анханасаа сайн
баталгаатай их сурвалжтай л юм нэгэн судалж яг үсттэй тий. Тийм үгүй тэгэд анханасаа тихгүй гэсэн маа. Аа тэгсэн мөхөд энэ Dan Reed гээ найруулагч нь анханасаа яагаад өөр өнцгөөс харуулаагүй вэ тий. Зөвхөн хоёр өнний өнцг юм яасан бэ гэсэн чинь өөр өнцөг гаргачих юм бол ерөөсөө яг илэрхийлэх гэж байгаа айди нь холигдчихна гэсэн мөхөд тий. Тэр нь нэг утгаараа үнэн байсан байхгүй. Нэг айди илэрхийлэх гэсэн угааса Майкл Джексон ихчээсэн. Тэгээ тэр нь үнэн байсан байхгүй. Ер нь бол үсттэй яг гэсэн юм дээр. Тэгэд тий нэг юм заваа. Тэг хүмүүс хамгийн гол нь бас дээрэс нь юм үзэхтэй бас жоохон фильтртэй үзсэн. Документари байлагаа документари хийлэгээ 100% үнэн гэсэн үг биш. Одоо байгалийн документари л нөгөөгөр асуудал шүү дээ. Бас мэдээч тий. Бас жоохон нэмж давхар судалж бодлоо гэх юм уу. Бас тодорхой юм. Аа тэгтээ энэчнээс юу одоо үнэн бэ гэвэл Майкл Джексоны амьдрал weird нүн. Бүр байж болохоор хамгийн энгийн ямар ч энгийн үнд байгаагүйгээр weird гажиг амьдралтай байсан. Тэр нь бол үнэн. Аа тэгэд энэ одоо энэ ярьсан зүйлүүд нь яг энэ хоёрын ярьсан зүйл яг энэ хоёрын ярьсан деталь бол хутлаа нь тодорхой болоод байгаа ч гэсэн яг тийч хүүхэд төчрхилч юм уу ямар нэг байдлаар эвгүй зүйл болсон байхыг хинч үгүйсэж чадахгүй. Яагаад тэгэхээр Майкл Джексон өөр айгүй үед гажиг хүн байсан. А тэгээд тэр Neverland гэдэг тэр нэг хүүхдийн мөрөөдлийн ордон шиг тэр асар том газард бол асар олон хүүхд амьдардаг байсан. Тэгээд одоо жишээ нь 9-10 настай хүүхдтэй нэг оронд 5-6 ширхэгдэт ширхэх ч гэдэг хүүхнийг 5-6 жоохон хүүхдүүдтэй нэг оронд унтаж мод. Тэр бол бүр факт үнэн. Аа тэр бол гажиг гэдэг нь ойлгомжтой. Тэр бол энгийн зүйл биш. Яаж утсан зөв зүйл бол биш. Аа гэхдээ хүчрхийлэл явжсэн үгүйгөө бол хинж мэдэхгүй. Тэгээ ямар ч юм энэ докюментарийн хувьд бол айгүй хатлаа гэж байгаа. Тэр нь бол ямар ч юм. Тэгээд ямар ч байсан юу гэдэг нь бид нар угаасаа мэдчихсэн зүйл шүү дээ. Энийг бол бүгдээрээ мэддэг болоод олон жил болж байгаа л өдр санам Майкл Джексоны гажиг одоо үйлдэл гэх юм уу зан ар шиг. Тэгээд хүүхч хүн байсан гэж бас айгүй их ярьдэн шүү дээ. Өөрөө ч гэсэн хүүхэд нас байгаагүй те. Тим ч учраас Neverland-ыг барьсан гэж бариулсан гэж. Тэгээд үнийг бол баг ер нь хийж олж мэдэхгүй талдаа байх. Илүү жоохон судалгаатай, илүү жоохон баталгаатай, илүү жоохон олон өнцгтэй илүү юу гэдэм дээ. Үнэмшилтэй гэх юм уу да. Үнэмшилтэй хэрэв субъектив болчих гээд байна. Гэтэл арай л жоохон судалгаа сайтай, арай суйртай баримтд нь ахвал бас арай л өөр байх болох юм тийм. Тэгж болж байгаа. За ямар ч юм миний хувьд бол Майкл Джексон хивээр үлдэн. Би бол дууг нь сонсдогороо сонсоод хүндэлтээр хүндлээд явна. Угаасаа энэ weird гажиг юмнуудын хүүхдээ хасаа мэддэг байсан. Гажиг гэж боддог байсан. Тэр надаа өөрт нөлөөлөөгүй. А гэхдээ үнэхээр юу гэдэг нь жоохон хүүхд төвчинж байгаа эсвэл хүчрхэлж байгаа аимшигтай тийм юм байх юм бол мэдний одоо perfect болох юм бол мэдээж ивтэх юм бол байхгүй л байна. Үдэж шүтэж бишэрч үсэн бас ивтэх юм бол байхгүй л байна. Гэтэл уран бүтээлч үний одоо үүрд хэвэр үлдэн. Ямар ч байсан. Нэг юм мэдээлэл хүнд юм дээр эхэлж байна. Мэдээлэл бол тэгээ манай сонсогчдоос нь Living Neverland үзсэн үү? After Neverland үзсэн үү? Сэтгэлдээ валцараа Майкл Джексоны хэр том фэнүүд вэ? Тэгээд ер нь энэ шоу ч юм уу та. Бараг шоу болчих гэдэг чинь бол баримтд кино үзсэн бол хэр нөлөөсөн бэ? Ер нь бас тэр талаар сэтгэлдлүүдээ хуваалцараа энэ бол сонирхолтой гэх юм уу та. Сэтгэв байна. За дараа нь MC-рүүгээ орцгоо jam ясараа. Jam ясараа MC-рүү орсон сая variety дээр шинэ мэдээлэл орж ирсэн байна. За энэ exclusive байна үгүй юу? Тийм ээ. За exclusive мэдээлэл variety дээр сэтгүүл дээр орж ирсэн байна. Юу гэхээр Jeremy Renner-ийн Hawkeye одоо манай юу энэ жилийн нэг Mohawk-ай тийм ээ. Mohawk-ая Disney Plus дээр өөр юм гисэн цувралтай болох нэ гэсэн мэдээлэл байна. За тэгээ 6-аас 8 анги бол үргэлжлэн. А тэрнээс гадна limited series. Тийм limited series. Одоо юутай адилхан? Falcon Winter Soldier, Loki, Vision, Scarlet Witch. За бас нэг хэсэг Lady юу? Lady Sif. Тийм Lady Sif бас нэг хэсэг дурдтаад өнгөрөх шиг болсон. А энэ зурлалтаа ерөөхдөө төстэйгээр 8-аас 10 ангитай. Маш өндөр бажиттай гэж байгаа. Тэгээд үйл явдлын хувьд бол ерөөд адал явдалтай акшн байна. Тэгээд яг залгамж халаага кед биш үгүй охиндоо үлдээж байгаа тийм ерөөд одоо үйл явдал гарах магадлалтай. Дээрээс нь охин нь бол Young Avengers гэдэг дүр одоо бүлгийн нэг гишүүн бас байсан үйл явдал байдаг. Сайн нэг Endgame трейлер дээр охин гарсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр чи кед биш үгүй хэр мэдээлэлтэй байна. Ер нь Hawkeye одоо энэ Disney Plus-ын цувралууд чамд ямар санагдчихээн? Hawkeye-ийн цуврал эднэр дунд эднэр дундаа ямар санагдчихээн? Одоо Disney одоо мөнгө нэг юм чи. Тэг хийгээл. Хийгээл үстэй одоо тэгээд бид нар ч л гоё юм үүсгэдэг. Тэгээд Kate Bishop-ийн талаар яг сайн мэдээлэл бол байхгүй. Ямар ч юм Young Avengers-т бол байдгийг мэднэ. Young Avengers нь
санаа нь бол надад аюугай санагддаг. Комик нь бол тэгт нэг амар яаж уншиж байгааг үлдээ. DC одоо Young Justice, Teen Titans гэж байдаг шиг Marvel-ийн Young Avengers гэд санаа нь бол надад гоё санагддаг. Тэгээд энэ Hawkeye-ийн цуврыг бол одоо тэгэл хүлээхээс өөр аргагүй л шүү дээ. Гоё санагдж байна надад бол. Одоо энэ дээрс нь MCU-удаа нэг болохоор бас гоё дээ. Тэгээд энэ том жүжигч нь өөртөө орж ирж байгаа бас давхар гоё тий. Тэр нь бол одоо чинь Netflix-ийн Marvel-ийн Universal тустай бас гоё байсан. Гэхдээ л нэг тийм холбогдсон юм шиг, гүү юм шиг тий. Тэгээд бас 13 эпизод бас зунгаар алддаг талтай. Тэгээд сүүл рүүгээ бол хөөрөх юм байна. Тэгээд бүр байхгүй болсон. Энэ л одоо тий хийцэн ч гэсэн шал өөр л байх байлгүй дээ тий. Тийм бүр энэ чинь одоо чинь тэр Loki-ийн цуврал энэ чинь бүр юу гэдэг байгаа шүү дээ. Бараг 100 мөн сайд болгоо хийх нь гэдэг шүү. Тэгэхээр нилээл хөрөнгө сайтай хийж байгаа. Тэгээд Disney Plus одоо шүү дээ чиг бодоо олох нэр алахна. Яа шүү дээ. Одоо юу л энэ намар лонч хийчих болоо тий. Тийм баха. Тийм ямар ч юм байна. Одоо олох энэ Disney Plus бол. Тэгээд тэгэд биш үү ямар ч явах нь сая Endgame дээр бол хальт хараад өнгөрсөн тэгэл хүлээгээл үзгэл бах. Гэтэ эдгээр энэ одоо Falcon Winter Soldier, Loki, Division Scarlet Witch энэ шоунууд бол зарим нь 21 мэг агай бол 22 он ч юм. Арай 22 шүүх. 21 мэгээс наашгүй болох зарим. Тэ юу энэ жилдээ бол арай гарчих болох. Гэтэ энэ жил намар нэг нь байх бах. Ягаад тэгэхэр одоо энэ гейм гараад 7 сард Far From Home гэдэг тэгээ намар юуч байхгүй юуч байх тийм. Тэгэхээр тэр зайгаа бас нөхөхийг бодлох. Яг гоо Agents of Shield үржлэхээр болсон. Дараа жил намраас бол дахиад үржлэхээр болсон. Season 7 или 8 орж байгаа хийхээр болсон. Гэхдээ л нэг юм хэрэгтэй шүү дээ. Тэгээд Disney Plus. Тэгээд дээрэс нь угаасаа launch хийж байгаа учраас нэг хүний үнэ татах юм бас байх тийм. Том cast ядж байгаа хэрэгтэй. Тэгэхээр тэр сонирхолтой байх баха. Тэгээд аль яг одоогийн байдлаар зарлсан байгаа шоунуудынх нь алиг нь хамгийн хүлээж ийн, алиг нь хамгийн сайн болно гэж бодож ийн. Ерөнхийдөө сэтгэлдлүүдээ хуваалцараа бас гоё харагдаад байгаа. Өөр тэрнээс гадна Disney Plus дээр хэнийг шоувтай болоосаа гэж бодож ийн. Тэр Lady Sif бол надад бол гоё санагдчихсан. Тэгэл олон real model байна тий. Илүү сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Jamie Alexander дээрээс нь жүжигч нь одоо Cif тоглодог. Jamie Alexander бол телевизийн шоу цувралыг бол би даагад хангалттай авч явж чадна. Яг тэгэхээр Blind Spot гэх цувралыг өөрөө бол яг гол дүртэн тоглоод авч явдаг. Маш сайн цуврал. Би бол эхний хоёр сизнийг бүр яг салахгүй үдчихсэн. Одоо тэгээд жоохон болчоод байна. Гэхдээ завгүйдэл байсан тийм сонирхол бол байсан. Тэгээд Jamie Alexander бол хангалттай шоу авч явах боломжтой. Дэрэс нь Lady Sif айгу гоё байсан шүү дээ. Тийм. Яг баг гардаг ч гэсэн. Ер нь яг Thor-ын кинонд дундаасаа нэг тэдний чинь юу гэдэг вэ? Warriors 3. Тийм, тэднэрээс хамгийн ер нь гоё нь байсан шүү. Warriors 3 and Lady Sif. Warriors Lady Sif тийм. Warriors 3 тэгээд хөрөх юм нь тэгээд ерөөхд нь хайцтай. Гур дээр бол бүр амархалт шүү дээ. Хогун хөрөх юм нь хаачтан гай жоохон гай гүцсэн тийм. Манай Чингис хаан мэт хогоч тэнгэрэн басна. Монголд нэг юу нэ Сергей Бодров энэ Чингис төрч Монголд гэлтэ шүү дээ. Тэгээ юу хогоч тоорд одоо ингээ Марс руу төрч манай Чингис баг. Ятрагтай тэ юм болоо нэ Монгол руу олчих шүү дээ. Тэгэхээр өөр чин зай би одоо ямар цуврал байл гоё юм бэ те. Сэм Фалкон хоёрыг бол айгүй гоё санагдаад байна. Тэг комеди ихтэй акшн байвал гоё ажиллах юм. Dark юм бол угаасаа байхгүй бах Disney Plus юм. Надад зүгээр нэг тийм Rocket Groot 2-ын цуралч юм уу? Тэ тэр хоёрын өмнөх Adventure Guardians 1-ээс өмнөх Adventure. Тэрийг хийхэд бол юу хэцүү биш үү? Нэг бол тийм, нэг бол юу байдیں۔ Korg ч юм уу. Korg-ийн тийм Korg. Тэр Ragnarok-ын тэр нөө баригдах хүртлээр юу? Тэр нөө нэг Revolution нэг гэдэг тийм шүү дээ. Тэр үйл явдлын ч юм уу. Тэ тэр Revolution нэг ч ааж байт юм. Тэ яг бол олон дүртэй жоохон тийм газар байгаа тийм. Тийм иймэрхүү байвал бас юу яж болох юм. Сэнэрэлтэй нэг юм жижиг дүр дээр нь тий. Жохон хөвчөлтэй талаас нь. За. MCU-гээр ямар ч юусэн дахиад үргэлжлэнэ. Агүй сонирхолтой гоо мэдэн. За энэ 7 хоногийн 5 дахь өдөр буюу за энэ подкаст маань 12 цагт орж амжих юм болов. За ямар ч юусэн энэ 7 хоногийн 5 дахь өдөр буюу 4 сарын 12-нд нээлттэй хийж байгаа Hellboy киноны гол дүр буюу Hellboy төгсөн. David Harbour Black Widow кинонд орхоор орж ирж байгаа маань аль биесэр эксклюзив мэдээлэл Hollywood Reporter дээр бас орсон байна. David Harbour эсвэл бодоолгож юм да. Тэ?
Тэрэр бол Hellboy болоод нэллээ бэлдлээ. Гэтэ ямар ч байсан одоо юу гэдэг нь том хэмжээний кино гол төр тоглолоо шүү. Яг кино нь бол нэллээ муу ус юм шиг байна. Мөнгөний үед ч хизүүдэх бах те. Яа нөгөө хүмүүс ч одоо нэг Shazam-а үдчихэд одоо юунд мөнгөө сэрэлж байгаа л гэдэг нь. Тэгээд Дэвид Харбор бол ямар ч үс карьер үед бол нэлээ мундаг явж байгаа. Одоо ингээд юунд дөрөөр одорчлээ. Black Widow тэгээд 100 мэдээж Stranger Things 3 season 3 байгаа 7 сарын 4-нд. Тэгэхээр Дэвид Харбор бол гоё. Тэгээд нэг тийм нүдэн дулаахан гоёж үжигсэн те. Ялангуяа нөгөө нэг юуныхаа дүр шиг Stranger Things-ийнхаа дүр шиг энэ хөөхөн санагдаад байдаг. Тэгээд дээрэс нь Rachel Weisz орж иж магадгүй Оскарт нэр дэвшижсэн. Оскар авч ийсэн. Оскар шагналтаар Rachel Weisz орж иж магадгүй гэж ярьж байгаа юм байна. Одоо энэний каст чамд ер санагдаж байна. Одоо Scarlett Johansson мэдээж өөрөө. Тэгээд David Harbour хэрвээ Rachel Weisz ороод ирэх юм бол Rachel Weisz. Тэгээд Florence Pugh гэж үжих юм байна. Энэ каст бол гоё шүү дээ гэсэн. Тийм нэг тийм cool те яг нэг одоо action spy. Тэгэхээр Дэвид Харбор яг team дүрд тоглоно гэсэн юм бол байхгүй гоос тээ. Тийм одоогийн байдлаар бол яг одоо team comic-ны дүр мөр гэсэн юм байхгүй. Florence Pugh гэсэн дүр нь бол тодорхойгүй, Rachel Weisz гэсэн тодорхойгүй. Гэхдээ энэ 6 сард Лондонд бол зургийн авалт ямар ч эхлэнэ гэсэн юм байна. Тэгэхээр хэдүүлээ бол баг 4-5 сард ядаж casting талаарх тээ яг дөрүүдийн талаарх бол мэдээлэл багчлуулна. Тийм болчлуулах. Тэгээ найруулагч нь бол Kate Shortland гэж нэмэгтэй найруулагч найруулж байгаа Lord гэт киног наци драма киног бол найруулсан. Тэгээд бас сонирхолтой л харагдаж байна. Өөр энэс том жүжигчд өөр нэмэгдэх болов яг л чи гэж үзэж байна. Одоо нэг нэмэгдэхгүй л байх та. Жижиг хэмжээний кино байна тий. Нэг эсрэг дүр одоо Rachel Weisz орж ирэх эсрэг дүр байл зү юм уу? Тийм бас байж болох лээ. Тийм онскрин шинэлтэд орох үед эсрэг дүр бас л юм тий. За тэгээд 6 сард ямар ч зураг авалт эхлэх нь байна. Тэр нэг киноныхын үйл явдал нь ямар байх юм бол гэдэг нь бас сонс. Дээс төсөөл санаанд буухгүй л байгаа даа. Тэгээд тийм агур сонирхолтой нь яг юу үгэн тодорхойгүй. Приквел юм уу, сиквел юм уу? Яг хизээ цаг үед үйл явдал юм болж байгаа. Ерөөсөө тэр бол одоогийн байдлаар ямар ч мэдээлэлгүй. Тийм. Тэгэхээр агур сонирхолтой. Тэгэд ID бодход бол ийм кино, жижиг спай кино, акшн кино ихэд бол яачгүй приквел байвал зүг болох гэдэг шүү дээ. Гэтэ приквелгээ бодохоор Scarlett Johansson бол хангалттай нэг 15 жилийн өмнө харагдчих واخ тийм болчих واخ. Гэхдээ зүгээр харагдах та биш. Яг story-ны хувьд ямар байх уу гэдэг бас жоохон. Тийм тэгээд prequel байх юм бол бас нөгөө босод өрүүд нь одоо бүгд өгцөн ч тарах гэж байгаа юм шиг. Тийм тийм нөгөө гарч ирэхгүй гэсэн үг шүү дээ. Нөгөө Captain гарч ирэхгүй л. Тийм Captain Marvel spoiler cast-д татгүй тэр хийжсэн байхгүй. Одоо тэр нөгөө Maria Rambeau амар гоё дүр байгаа гэдэг. Тийм тэнгүүд юунд байхгүй шүү дээ. Одоо universe байх тийм 95 болж байгаа. Тэр шиг ингээд нөгөө нэг prequel хийх юм сайн хэцэргүүдл нь тэр тийм. Тэр нь жоохон асуу. Тэнгүүч одоо David Harbour-ийн дүр мөр юу гэдэг вэ? Rachel Weisz-ийн дүр мөр ч одоо 60 идтэй. Бараг 70 малтай баг нэр болчихно гэсэн үг шүү дээ. Харин тийм. Тийм дээд нар ч одоо бүгд Captain Marvel хөгшөж таарна. Тийм. Тэгэхээр бас тэр бол жоохон асуудалтай. Гэтэ ямар ч үсэн энэ бол юу кинонуудын нэг болно. Яг уу сонирхолтой болж байгаа кинонууд. Тэгэд өнгөрсөн дугаар дээр single төр ярьж байгаад харсан чинь одоо дахиад 9 release date байгаа юм байна. Яг аль бисэр. 20 он 3, 21 он 3, 22 он 3. Яг ямар кино тодорхойгүй. Тэгэ энэ ч бас бид нар хасаад үзэхгүй. Тэгсэн чинь юм байна. 9 киноны release date-с за Spider юу байгаа? Black Panther 2, Doctor Strange 2, Captain Marvel 2, Shang-Chi, Eternals, Black Widow, тэгээ Guardians 3. За зөөр юу ямар хоёр кино байлаа тоолоодсэн юм аа. Spider-Man 3 байна гэж бод. Тэгэд нэг юм байна. Тэгээ ерөнхийдөө тэгээ болчихж байгаа юм байна лээ. Тэнгүүт ингээ харах юм бол 21 он дуустал явах кинонууд бараг л тодорхой болсон. Яг одоо надаар release date-ийн зарлаагүй л дээ. Биш нэг release date-ийн дээрээ кино зогоогүй байгаа. Гэхдээ нэг тийм нэг тийм фейс бол биш байгаа даа. Дандаа би даасан, би даасан. Тэсвэр л амар гоё. Бүгдээрээ гоё. Тусдаа би даасан, дандаа гоё. Тэгэхээр ингээд нэг хүчээр холбохгүйгээр бүтэн 3 жил 8 кино явах чадлтай байх гэхээр бас л MCU байдаг. Ямар амар хэмжээнд ирсэн байгааг л одоо баталгаалах та. Одоо тэгэл 21 он хүртэл ямар ч холбоогүй мөртлөө гоё кинонууд үзэх боломжтой шүү дээ. Тэгэхээр бас MCU маань гоё явж байна. За MCU гэр гиснээс хин
Марк Руффало сая нэг ярилцлага өгсөн мэсэн Entertainment Weekly дээр ярилцлага өгсөн мэсэн. Тэрэн дээр Манхуу агай сонирхолтой юм хэлсэн л дээ. Тэрэн дээр юу гэсэн бэ гэсэн чинь миний хувьд бол одоо Марк Руффало ямар ч байсан 5 өөр төрлийн киноны төгсгөлийн зураг авалт авсан. Тэгээ аль нь жинхэнэ зураг авалт энэ бол мэдэхгүй. Яг одоо яг киноныхын төгсгөлийг бол мэдэхгүй. Тэгээд ямар ч байсан 5 төрлийн зураг авалт миний хувьд бол авсан гэж байгаа юм. Тэнд гэм дээр. Тэгээ босож үжиж чинь хэдийг бол авсныг нь мэдэхгүй. Ямар ч надад бол тэгсэн 5 өөр скрипт байсан. А нэг нь улаан цан худлаа гэдэг юм мэдэж байна гэдэг жоох. Тэр дэрн хин Стив Роджерс Капитан Америк гэрлээд тусдаг гэсэн. Тэгээ тэр бол тэгтээ улаан цан худлаа баг. Тэгтээ бусны нь бол мэдэхгүй байна. Гэсэн ярил л өгсөн мэл. Тэгээд одоо энэ Game of Thrones юу стоо за Star Wars яриад ихгүй. Game of Thrones юу яриа өнжил сайр те хэцүү шүү дээ. Ингээ нэг эндинг төгсгөл өөрөөр хийж мэдэг. Game of Thrones бас тийм айгүй их яригддэж шүү дээ. Төгсглийн эпизодыг одоо өөр зургийн авалт хийсэн бисэн гэл те. Season 7 хүртэл гэсэн гэл ярьж исэн. Ямар төгсгөл альтернатив эндинг болохгүй бол. За стоо мэдээ. Тэгээд Mark Ruffalo энэ дундаа тэгээд айгүй бол яах вэ те. Спойлер санаандгүй цацчих юм те те. Mark Ruffalo ч нэг тийм юутэй байс те. Санаандгүй зацдаг Том Холланд Марк Руффало ирсэн Spoiler Bros гэдэг. Тийм Spoiler Bros. Тэгээ одоо бол энэ хоёрыг нэлээд контролж байгаа хэрэгтэй. Анхандаа бол санаандгүй яагаад гэдэг вэ? Одоо бол тэрэн дээр нь жоохон joke болгоал тий. Тэгээ зарим нь бол тэгтээ бүр илт нэг жоохон худлаач юм шигсэн. Тий, тий. Тэгтээ анх бол яг genuine эсвэл яг анхны тэр нөгөө нэг Marvel 10 жилийн үед авсан зураг авалтын дундар нь бичлэг лайв хийжтэй шүү дээ. Тим ирэл бүр харваас бүр тийм бүр өстө жигс ана нөгөө нэг хий дом чидэл цаана зөв гайхдээ шүү дээ. Тэр амар инээдтэй дээ харсна. I don't think you're supposed to be filming that. Тэр бүр амар инээдтэй тэр өстө татаад. Тэгэд өөр чин Ruffalo чин хоёр удаа ямарч байсан нэг spoiled тийм а санаандгүй. А юу яасан гэсэн би тэрийг өөр газар уншсан үгүй гэсэн мэдэхгүй байна. Screen Junkies-ийн Roth биш үү? Roth Grenet editor. Син чи Roth ярьсан байхгүй яасан гэсэн чинь а юуны Age of Ultron-ы билүү? Тэгээ Age of Ultron-ы биш үү? Civil War биш юм байна. Age of Ultron юм байна л да. Тэр киноны нөө бас нэг press тэг хэл мэдээллийн юм дээр ярьцлага авч ирсэн юм байна л да. Тэр Roth асуусан гэсэн. Яг одоо ингээд яг тэр киног үзсэн байсан. Тэгээ ингээд төгсөлдөр ингээд сансарлуу явж байгаа ч юм шиг үгүй ч юм шиг дууссан тий. А цаашаа ер нь ингээд Hawk цаа сансарлуу яв бол ямар вэ сонирхолтой байв нэ тэр гэдгс юм байл та. Тэд чи Age of Ultron 15 онд штэ. Thor Ragnarok Magnarok бүр ямар ч сурггүй байсан штэ. Тэгсэн чи тэгсэн гэсэн Warcraft. Тэгээ ер нь сансарлуу явах юм бол аюугаа. Тэгээ ер нь сансарлуу явах тал дээр угаасаа юм явах нь угаасаа явна юм гэсэн. Амар зүгээр ингээд ярианд удаа тэгээ хэлчихс. Тэгсэн чи Ross дотор ингээд бодсноо. Оо shit бүр амар том юм хэлүүлчлээ гэнгүүтээ нэмж яриулээд гэж тэг яг юу явах вэ ямар хэвэл явах болох болохгүй баахан ярилцсан гэсэн маань өөр. Тэгсэж дараагийнхаа нэг өгүүлбэр хариулчаад байсна би нэг хэлэхгүй байсан бахтай эдэр гэдэгсэн гэсэн. Тэгээд тэр үед яг тэрэгдтэй хин нөгөө нэг Ross ч гэсэн Screen Junkies ч гэсэн зарлаагүй publish хийгээгүй тэгээд тэр нь чимээг өнгөрсөн байл. Тэг сайн хэлэхээр тэр нэг тийм big deal биш байгаа байхгүй одоо хэлгээд. Тэр тухайн үед ярилцсан байсан. Тэг амар big deal болсон. Тэг тэрийг бас тэрнээс сонирхолтой юм нэг нь одоо Age of Ultron дууснаа дараа яригдчихсэн байхгүй тий Ragnarok яригдчихсэн байт юм уу Planet Hulk ч юм уу ямар ч байсан space явна гэдэг юм бол яригдсан байсан байхгүй тий Тэгс чи манай хүн тийм нэг 50 настай нэг тийм супер том жүжигчин од гэж юусэн санагдтгүй тий Mark Ruffalo тий хөөрхөн нэг 40-50-тай 50-тай нэг гоё ах шиг тий онгол ч юм уу тий нэг хөөрхөн юм яриад хувцаж мутталж байгаа тий мангар юу инэттэй. Тэгээд тийм инэттэй нэг тийм албаар инэттэй биш юм шиг тэгээд зүгээр байгаа юм шиг заминд тэр нэг тийм хөөрхөн юм шиг. А Марк Руффало гэж нэ. Ойч ичих юм байна. Тэгээд Марк Руффало ячир болол ямар ч байсан шин Брюс Баннерт бол дуртай олцоод байгаа маа. Гэхдээ хинд бол Эдвард Нортон бол би энэ дуртай хэвээрээ. Эдвард Нортны Брюс юм Баннер бол айгүй гоё байсан. За а MCU гэж салсан уу? Disney. А юу вэ? MCU гэж салаагүй дахиад нэг юм. MCU гэж салаагүй юм. А үгүй мөн биш үү те? А тийм байх мөн байх мөн байх. Мөн бий салсан юм биш үү? MCU гэж ямар ч зэн төр салсан. За Disney-ээр үргэлжлүүлэн. Гэтэ Disney-ээс салахгүй. За Disney дээр юу яж байгаа юм? Monsters Inc-ийн одоо sequel гэх юм да. Monsters Inc-ийн үйл явдлаас 6 сарын дараа үйл явдал нь өрнж байгаа. А анимашн цурал Disney Plus дээр хийхээр болсон байна. За тэгээ иймэрхүү юмыг би энэ мэдээг яагаад зориулж оруулж ирсэн бэ гэхээр юу гэдэг Star Wars Resistance ч юм уу те юу гэдэг одоо Kufu Panda Manda гэн те аль одоо тэр баг хийних ч байдаг билүү How to Train Your Dragon байдаг те. Ер нь энэ том киноны анимашн ялангуяа кинонд зурлал зөндөө байдаг. Guardians-ийн хүртэл байдаг.
Guardians of the Galaxy дэжгүүлтэй. Guardians гоё. Гэхдээ ер нь хинхэн чанар муутай. Тэгээд нэг тийм жоохон хүүхдтэй. Хүүхдүүд л ер нь байдаг. Тэгээд Star Wars яг бол хинхэн мундаг шүү. Яг Resistance би үзег өмнөх хоёр л аймаг. А тэгээд тэгсэн чинь энийг би яага мэдэн дээр оруулсан байх гэсэн чинь үнцэн каст нь хэвээр яваа мэн. Харин тийм. Хамгийн гоё юм нь тэр. Billy Crystal, John Goodman хоёр хэвээр. А одоо манай Wazowski хин хоёр. Sully. За Michael Wazowski Sully хоёр бол өөртөө байгаа маа. Тэгэхээр энэ бол айгүй гоё санагдаж байна. А тэгээ яг гол дүр нь биш. Манай хоёр бол яг гол дүр бол биш юм байлээ. Тийм. Арай өөр хоёр гол дүртэй юм байлээ. Гэхдээ энэ хоёр бол нэлээд том туслах төр бол мэдээж болж байна. Тэгээд 6 сарын дараа тэгээд хүмүүс одоо энэ нэг Monsters Inc болохоор юу яадаг болсон. Хүүхдээ инээдмээр нэг энержи цуглуулдаг нь болсон. Тэгээд бас цаашаа гадлын явдал гарч байгаа гарах юм байлээ. Тэгэхээр энэ бол би шууд энэ хоёрыг comeback хийж ингээд шууд амар сонсоо. Тэр нь л аягүй гоё юм. Тийм. А тэгээд яг creative уран бүтээлчт нь бол яг оригинал уран бүтээлч нь бол нөх оролцоо бол байхгүй юм байлээ. Тэгэхээр яг хоо яа дэрч нэг хоёр хэдэн эпизод харж байгаа гоё байл үзэж үзэж болохоор ч юм уу. Тэ. Чи Monsters Inc театртаа дуртай шүү дээ. Гоё те. Би Toy Story-гоос илүү дуртай. Би ч ер нь Toy Story-гоос барыг илүү дуртай дөө. Ер нь Toy Story шээ. Тэгээд Monsters University-д ямар юм шээ. Гоо яг төөрхөн л зүгээр. Би юу санддаг шүү дээ. Би нэрэн гэсэн юу санддаг шүү дээ университет бас. Би тэр үед амар disappointed болж байсан л санд энэ. Яг Incredibles 2 шиг. Ер нь Toy Story сайн гэдэг. Тэрнээс биш sequel дээр муу те. Pixar. Cars 2 group бол нэлээм муу. Incredibles 2 сайн байсан. Monsters University бол нэлээм муу. The Finding Dory ч одоо тэгээд хөлл спин оф ч гэх юм уу тий. Тэгэл үзээч гэжтэй. Аан энэ дураш мууштай юу. Гэтэ тэр $1 алдсан. Аан тий тий. Тэр минис тэрэр сонь тий. Диспекобл мэ 3 морч зүгээр чимээг үхэн тэр $1 авч. Тэгээд ямар ч байсан ийм ал юу байгаа юм бэ шүү. Гой шоу байгаа юм байна. Тэгээд нэгэн гэр бүл мэдээж хөөхдөд илүү хандсан байх бах. Тэгээд энэ ондоо багтаад намар болол гарна гэсэн юм. Яа, Disney Plus-ийн announcement poster ч юм уу, эсвэл announcement video энэ төр нь ямар байх вэ? Трейлер. Эсвэл ёо, promo video ч юм уу. Тийм, ёо, тэр ястаа жиг. Ёо. Энэ жилийн D23 мураар зарлах бол яах вэ? D23 ч одоо хин жил хийцэн юм бэ? D23-аа зарлах магадгүй л юм байна. 8 сарын 23-наас 25-ны хооронд биш тийм жил. Магадгүй гэж угаасаа баг тийх вэ? Тэ өөртөөх нь том юм чи. Яа, тэгээ презентацийн боддоо. Үу, өстө чиг тасархай юм аа. Тэгэл футаж нэт гаргаал те. Йоо. Тэ нөгөө нэг HP-гийн энэ жилийн нөгөө нэг тэр 20-30 секунд яад байсан шүү дээ. Тэр шиг тэрэг дэхтэй бүрхэд нь уулцсан юм шиг л байна шүү. Watchmen-ийн тэр юу гаргаа. Тий, тэр шиг. Тэг чи болохоор ингээл айгу тийм эвтэх юм шүү дээ. Энд чинь болохоор лонч болохоор илүү эпик байна. Яа, бас бодох юм байна. Амар болох гэдэг шүү. За, Netflix-ээр үргэлжлүүлээ. Мэдээл Netflix дээр одоо энэ Alice in Wonderland, Wizard of Oz тэгээ энэ одоо Alice гэдэг дүр юу гэдэг Dorothy тэ нөгөө нэг юу лээ нөгөө World нь юу лээ оо би одоо Land Kansas аа тэгээ Kansas-аас Land of Oz руу явдсан шүү дээ тэ тэгээд энэ story нь ч бүгдээр одоо public буюу одоо олон нийтийн өмч ер нь бол айгүй олон жил болцсон учраас одоо яг copyright-ийг нэзэмшсэн юм хүн гэж байхгүй. Монголд ч гэсэн Alice in Wonderland гэдэг кино хийж болно гэсэн үг. Ямар ч copyright-ийн асуудал байхгүй тийм. Тэгэхээр бид нар бол Alice in Wonderland Wizard of Oz юм хийхэд хинч бид нар л болохгүй. Бид нар бол эдний фан үед ихтэй л асуудал гарахгүй бай. Тийм байх. Тийм. Гэтэл киног нь бол болохгүй. Эднэрийн team-тэй байл асуудал хүм. Public domain учраас. За тэгээд тэр юм учраас Netflix Dorothy and Alice гэдэг нэртэй кино ихэр болж байгаа юм байна. Аа. Бүр юм амар тийм одоо уран зөгнөлт fantasy live action. Тий, live action. Уран зөг биш ээ, live action гэж ойлгоод байгаа. Одоогийн байдлаар юу байхгүй. Аа, яг confirm хийв. Гэхдээ би live action гэж ойлгоод байгаа. Аа, ер нь бол одоогийн ID нь бол тийм юм байна. Тэгэхээр яг ер нь бол live action. Тэгэд fantasy adventure epic гэж амар тийм амар том хэмжээний адил явдалтай фэн тийм уран зөгнөлттэй том story бол байна гэж. Тэгээд юу болов Анна Классен гэдэг эмэгтэй болоо ямар ч зохиолыг нь бичгэр уусан. Тэгээд сонирхолтой юмнуудынхаа нэг нь script юуныхан
Скрипт нь жоохон өөрчлөгдөж магадгүй юм байл л дээ. Аа, нэг бичигдсэн байсан скриптийг энэ хин Ана класс нэг журамтайч жоохон өөрчилж байгаа юм байл. Тэгээ оригинал скрипт нь юу байсан бэ гэсэн чинь Dorothy одоо нэг юуны гол дөр шүү дээ, Wizard of Oz тийм. Аа, манай он болохоор Oz-оос буцсан sequel маягийн. Одоо буцаад ирсэн, тэгээд Oz сүрх гэж байгаа. Доос сүрх гэж байгаас болоод ингээд хар дарж маар амар дарж. Хар дарж марангуута ийм юуны газар очиж байгаа. Аа, одоо үнчтний газар гэх юм уу одоо юу гэх юм тиймэрхүү газар очиж байгаа байхгүй. Тэгээ арай сэтгэл мэдрэл юм л байл биш. Тийм газар очисон чинь хэнийг олоод Алистэй тань танилцаад Алистэн чинь бас нэг солирцсан баг явж чинь. Тэгээ энэ хоёр ингээд адал явдалтай явж байгаа юм биш. Тэр нилэн дарк гэж магадгүй сонсогдоод байхгүй энэчнээс харахад бол. Гэтэ энийг фон байдлаар хийж болох болох байхaltaй юм хэмэ түү. Дарк гэвэл илүү сонирхолтой юм шиг санагдаад. Тэгвэл бас сонирхолтой тий. Тэгэ чи энэ хоёр стори ер нь одоо Wizard of Oz ч юм уу Алис яг сторинууд нь үлгэрүүд нь кинонууд нь чамд хэр санагддаг хэр дуртай? Оз-ыг бол би нэг сайн мэддэг юм аа. Юу Алисыг бол яг анимашн байгаа шүү дээ. Тэрийг бол багтаа үзтгэлээс нь амар weird санагддаг байсан. Киноноос нь бол нэг юу нэгдүгээр ингэ нэг байгаа шүү дээ. Тийм тийм. Нэгдүгээр ингэ л ер нь дажгүй хөрхөн тэгээд цаашаа нь үзэв шүү дээ. Ер нь юу Wizard of Oz тийм. Биш Алис Алис гэж тийм. Тийм тийм. Тим Бёртон гэж. Wizard of Oz-ыг нэг сайн мэддэг юм аа. Wizard of Oz-ыг ч одоо нөгөө 39 оны Judy Garland-тэй одоо энэ 39 он гэсэн Wizard of Oz-ыг бол өөртөө masterpiece гэдэг чинь тэ бүх цагийн хамгийн тэр нөгөө нэг сүүлд гардаг нөгөө кино чи юу лээ? Аа, тэр Oz-тэй нөгөө нэг хин James Franco Mila Kunis гэдэгтэй. Тэр амар фон байсан шүү. Тэрийг л үтсэн. Тэр бас хөөрхөн байсан. Тий, тэрэн дээр бол надад айгүй таалагдсан. Тэр бол надад айгүй таалагдсан. Тэгтээ юу юм бэлээ шүү дээ. Аа, ориг цохол юм бэлээ шүү дээ. Одоо нэг юу биш. Сэтвлээгүү. Аа, тийм. Тийм юм шиг байлаа. Би тэгж ойлгосон. Надад бол айгүй таалагдсан. Mila Kunis, Rachel Weisz, Michelle Williams. Айгүй фон. Тий. Айгүй гоё байсан. Тэр нөгөө нэг хар цагаа дөрүлчин байжгаад нөгөө wide болоо л өгтөө болж орж ирсэн мэнэл тэр нөгөө нэг яг юуны одоо яг тэр 39 оны Wizard of Oz шиг тий. Хар цагаа байж өнгөтэй болж ордог. Энэ бол айгүй гоё лсэн. Тэнгэст үдчихсэн санагдаж байна тухайн үед. Тэгээд энэ надаа бол одоо энэ нөгөө нэг public domain болсон сонирхолтой том одоо нагу үлгэр зохиолчтой тий. Үлгэрүүд байгаа шүү дээ. Одоо Brothers, Ахтуу Грим гэдэг ч юм уу жишээ. Тэгээд Alice in Wonderland нөгөө одоо өөр зөндөл байгаах байсан. Гэхдээ санаа дурчих зөндөл байгаах. Одоо цэсэн цагаан магаан Snow White-ын чинь public domain шүү дээ. Тэг өнгөт эдгээр дундаасаа яг юм crossover тэ universe epic fantasy кино ихт бол яг Dorothy Alice хоёр надад амар таарсан санагдаад байхгүй. Яг энэ олон fantasy ч гэсэн энэ хоёрыг явж явж хамгийн weird, хамгийн гажиг, хамгийн Jack Kirby-ийн comic шиг хамгийн тийм ийм өөр ертөнцөд рүү очисон ингээд төсөөллөөр зодох боломжтой. Дээрэс мөнгөөр зодох. Netflix ч одоо тэгээд баг хязгааргүй мөнгөтэй юм аашин. Тэ. Тэгээд тийм санагдаад байхгүй надад бол. Тийм болохоор бас энэ project бол сонирхолтой л санагдаж байна. Гэтэ одоо дөгж ёо шишүш. Одоо дөнгөж скрипт засвар дээр явж байгаа учраас бас нэлээд бүдгүүл байх л та. Тийм хурдан болов яг манус хийсэн юуг нь бол үр дүнг нь бол хаачихгүй байхаа гэж бодож. За дараагийн мэдээлэл нь бидний одоо хайртай уран бүтээлч Дэмэн Чизелийн талаар гой мэдээлэл явуулъя гинэ. Ярилцъя. А юу яаж байгаа юм бэ? Дэмэн Чизел Netflix дээр шинэ шоу хийж байгаа юм байна. Цуврал. Мюзикл драма цуврал хийж байгаа юм байна. Тэгээ Парис төл явдал нь болдог. Тэгээ Парис зургийн авалт авах юм байна энэ жил удахгүй. А тэгээ энэ жил ерөөхдөө зургийн авалт авах Парист авах гэсэн. Парис тэгээ Дэмэн Чизел тэгээ хөгжимтэй мюзикл драма. Яа Netflix дээрээс нэ мөнгөө зодоод гэж. Тэгээд The Eddie гэдэг нэртэй цуврал юм байна. Тэгээд хоёр жүжигч нь бол ямар ч байсан тодорхой болсон байгаа маа. Тэгэхээр Johnny Coolig гэдэг нэртэй эмэгтэй одоо Johnny Coolig гэж жүжигч нь болол гол дүрдэн тоглохоор болсон байна. Тэр нь хинбэ гэхээр саяны одоо Оскарт 3 Оскарт нэр дэвшсэн Павел Павликовскийн найруулагчийн Cold War киноны гол дүр эмэгтэй дүр тогсон жүжигч юм байна. Нөгөө гол дүр эрэгтэй жүжигч нь болохоор Андри Холланд гэж жүжигч болол тоглож байгаа юм байна. За тэгээ энэ жүжигчин болвол за энэ чинь Сари Селма тоглосон юм байна. Moonlight тоглосон юм байна. За би Moonlight дээр харснаа яг үнэ хэлэх шууд хэлэх санахгүй байна. Аа нөгөө найз нь биш үү?
Насан төрсөн байдаг. Аа. Насан төрсөн байдаг. Мөн үү? Тийм байх, мөн байх, мөн байх, мөн байх. Найз нь. Аа, за, тэгээд өөр чинь ямар кино төгс? 42 дээр бол хайлт гарсан юм байна. За, ямар ч вэ? Wrinkle in Time дээр тоосон юм. За, ямар ч нэг юм жүжигч юм бол The Eddie гэдэг нэртэй цаг. American Horror Story гэж байна. Тийм, оо тийм байна, тийм. Цуурлал. Бэ. Оо, тэгээд тийм шүү дээ. American Horror Story дээр бас тоосон юм байна. Аваа хэдэн цуурлалт бол тоосон. За, тэгээд The Eddie цуурлал нь бол 8 ангитай. Netflix-тэй гарна. Францад зураг авалт авсан. Францад үйл явдал нь бол тэгээд musical drama. Тэгээд Франц, Араб, Англи хэл дээр үйл явдал нь болно. Хөгжмийн яах юм бол Хөгжмийг одоо бодвол хэлж Justin Hurwitz хийх байлгүй дээ. Тэгэхээр бодвол Justin Hurwitz хийх байлгүй дээ. Одоо арай production талаас нь ямар хүмүүс одоо ажиллаж байгаа юм бол доо. А үгүй, Glenn Ballard гэж байна. Хөгжмийг. Glenn Ballard ч гэхдээ мундаг хөгжмийн зохиолч л тоо. Одоо хаал та. Rolling Stones-оос бүх цагийн хамгийн агуу 500 цомгоо амгт орсон. Jagged Little Pill-ийн producer-аар ажилласан. Alanis Morissette-ийн цомгоос ажилласан. Аа, Майкл Джексоны трейлер байд байр дээр ажилласан. Man in the Mirror-ыг цугцсан. Амар юм бий. Glenn. Амар юм бий. Glenn Ballard бол хөгжимдэр юм аа. Энэ Damage Chisel ерөөсөө энэ хөгжимдэр болол ерөөсөө тий. Өөр хөгжмийн хүн биш ч гэсэн зөвөр дандаа хөгжмийн мундагуудыг болол авчирч ажиллана. За зураг бөмбөр төгөлд байсан юм зүгээр. Тийм, бөмбөрч юм байсан юм билээ тий. Тэгэд production дэр нь одоо өөр хин байгаа юм бол та. Одоохондоос мэдээлэл болол жоохон хомс байна. Зураг авалт, editing enter нь бас нөх юм enter байж магадгүй. А юуных нь одоо өмнөх кинонууд дээр хамтар ажиллаж байж магад. Яг одоогийн байдлаар бол яг тэр мэдээл алга байна. Linus Syndicate-ийн зураг авалтыг аваад Tom Cruise л үү те. Тэгээд мөнгөөр зодж байгаа юм байна Netflix. Хайр тийм. Тэгээд мөнгөөр зодж байгаа л болох гэдэг. Тэгээд ийм гой цуврал бол хийх гэнэ. Тэгээд одоо cast хийж байгаа юм чинь бас арай л бодлоогүй байл үү те. Энэ ондоо арай л гарчихгүй байна гэж бодоод байж та дараа жил нэлээс үүдэг гэж харж байна. За мөнгөөр зодно гиснээс мөнгөөр зодно гиснээс одоо Hollywood Boulevard те бүр яг Hollywood те Hollywood өрөмжлөө гэж байдаг. А Los Angeles хотод манай одоо тийш явж исэн монголчууд маань байвал бас мэдэх واخа. А тэр Hollywood юуны одоо God Boulevard те Egyptian Theater боё одоо Egypt театр гэх юм уу те. Маш алдартай бид маш олон киноны нээлтийн үйл ажиллагаанууд Oscar-ын шагнал гард болох ёслол те маш олон одоо юунууд болол том үйл ажиллагаанууд болол ямар ч үсэн болдог тогтмол болдог юм одоо алдартай театр яг энэ үүсгэн байгуулагч нь болохоор за бид энэ нэрийг гаргаад ирсэн байсан Sid Grauman тийм Sid Grauman-ы одоо Египт театр гэдэг нэртэй юм алдартай театр бол байдаг аа за энэ театр бол ач холбогдол нь юу вэ гэхээр маш сонирхолтой юм юу вэ гэхээр 1922 онд одоо Холливуудын анхны киноны премьерийг энд хийж байсан юм байна. Одоо ерөөсөө киноны премьер гэдэг юм яг түүхэнд анх удаагаа энэ театрт 1922 онд болж исэн юм байна. Энэ бас тийм түүхэн юм агуу театр байт юм байна. За тэгээ мөнгө гэж яагаад ирсэн бэ гэхээр энэ театрыг бол одоо American Cinematic гэдэг одоо төрөмс байгуулаг ашигын бус төрөмс байгуулагыг ажилуулдаг, эзэмшдэг. Тэгээ энэчнээс бол Netflix худалдаж авахгүй байгаа талаар бол яригдчих байгаа юм байна. Театрыг худалдаж авахгүй байгаа талаар. Тэгээд бас энэ айгу сонирхолтой яг худалдаж авчихын тэгэхээр шууд утрын утга одоо өөрсдөг гэсэн театртаа болоо тийм биш. Хоорондынх нь одоо энэ гэрээ нэг айгу сонирхолтой нөхцөлтэй байна л да. Юу гэхээр юу гэдэг 7 хоногийн week өдрүүдэд ажлын өдрүүд дээр бол American Cinematic өөрсдийнхөө зохион байгуулалт бүхэл ажлууд үйл ажиллагаа, event, lecture үүдийн үзүр классик үзүр хөтөл гаргад юм байл да. Тэр мэрий бүгдээрээ хийдгэр нь хин. А weekend-үүдээр нь Netflix өөрсдийнхөө одоо юу гэдэг кино театрын дэлгэцнээ гаргаж байгаа одоо special те том одоо Roma те сая одоо юу ярьлаа өөр кинонд чинь тийм ямар ч юм тийм эднэрийг одоо screening хийх, premiere-ийг хийх ийм зорилгоор өөрсдөө ашиглах ийм idea юм. Юу нь бол харилцан тохирч хийх. Тэгээд дээрэс нь бол мэдээж хаа газрын ашигын бус төр юм бас байгууллагууд шиг хөрх юм. Тэгээд энэ American Cinematic сүүлийн хэдэн жил мөнгө маш муутай байгаа мэн л дээ хөрхий. Тэгээд одоо шинчлэл хийж чадахгүй, засвар хийж чадахгүй, цалин мөнгөртөл одоо буулах маш боломж хэцүү болсон. Ийм байгаа юм байна. Тэгэхээр иймэрхүү сонирхолтой мэдээлэл бол байна. Ямар ч юм. Дээрэс нь Netflix-ийн одоо CCO буюу Chief Content Officer. Одоо Netflix хэрэгдэхээр ерөөдөө дандаа Ted Sarandos явж байдаг. Ярагддаг. Яг тэгэхээр Netflix дотор хамгийн том одоо ирэх мэдээлэлтэй хүмүүс нэг CEO-хоо баг дараа орохоор Ted Sarandos бол
Тэгээд Surrender-с өөрөө энэ American Cinematic-ийн одоо тузын гүшүүн юм байна. Гэхдээ ганц сонирхолтой одоо энэ ч нэс монголчууд бас юм сурах зүгээр. Яасан бэхээр одоо энэ Netflix Cinematic одоо хоёрын хоорондох дил байгаа шүү дээ. Энд дэр нь юу ч оролцоогүй юм. Ягаад тэгэхээр оролцох боломжгүй одоо өөрөө саналаараа оролцоогүй албаар одоо зай байвсан. Тэг ягаад тэгэхээр хоёулын дээр байгаа учраас шудраг бус тэг одоо тийм. Өөрөө зай авч оролцоогүйгээр хоёр компани хоёр зах байгуулгын гэр бол хийгдсэн юм байна. Хийгдэж байгаа юм байна. Манай Монголд бол тэгэл юу нэг хүн хоёлаа өөрөө хоёр компани хооронд гэр хийчихсэн. Тэ ямарсан дээр нөгөө нэг жижиг дунд үйлдвэрлэлийн юмнаас чинь банкн дээрээ зээл авангуута банкнаас юу лээ нөгөө нэг юу байгуулад банк бус санхүүгийн байгууллага мөнгө банкнаас өөрөө зээл авч байгуулгангуута тэмжээнээсээ зээл өгч юмс хүмүүс. Өө нэг хүн. Тэгээ бүх юмдэр нь өөрөө Осан сан дээр нь ч өөрөө, банк дээр нь ч өөрөө, банк бусаагүй байлгаж өөрөө. Тэгсэн ашиг бүгд дээр өөртөө. Тэгэхээр бус газар ингэдэм байх шүү. Жижиг юм ч гэсэн. Яг хо тодорхой хэмжээ мэджил байгаа бох. Гэтэл л жижиг юм гэсэн ингэдэм байна. А тэгээд арай энэ ч бас ингэч л байлтай дедлайн дээр орсон эксклюзив мэдээлэл байгаа. Бас нэг хэлж байгаа юм нь юу гэхээр яг инглээгээд Netflix бүр кино театрын салбарлаа орж байгаа гэж ойлгох шаардлагагүй тийм бол биш байх гэсэн одоо мэдээл одоо source боёо тэр нэг цаад юм юу хийхдээ source ч гэдэг мэдээллийн их сурвалж нь хэлсэн юм байна ямар ч юм тэгэхээр тийм мэдээлэл бол байна аа зяа гэж байгаа энэ би сая яг уншаа явьжсэн чинь нэг шинэ мэдээлэл олон харчлаа би нэг яг одоош шууд ярилцчих ойвол аа юу нөгөө нэг ярьжсэн шүү дээ Elizabeth Holmes гэдэг нөгөө нэг Theranos гэх нэг багы дэлхийг л өөрчлөн гэх нэг CEO гэх тэ дараагийн шилдэг CEO гэдэг хин Адам Маккей зохиолын бичээд одоо тэр нэг Bad Blood гэх номноос сэдвлээд тэгээд хин Jennifer Lawrence энэ Elizabeth Holmes-ийн дүр тоглож байгаа кино бол хийгдэж байгаа гэж хэдүүлээ ярьжсэн. Тэгсэн чинь дөнгөс энэ deadline дээр бас мэдээл харчлаа л даа. Тэгсэн чинь дэр The Dropout гэдэг нэртэй хязгаар одоо limited буюу цөөхөн ангитай цуврал хөлөө хийхээр болж байгаа юм байна. Дөнгөсөө олж харлаа л даа. Тэгээд Fox Searchlight Producing хийн тэгээд Kate McKinnon Elizabeth Holmes-ийн дүр тоглох юм байна. Ийм мэдээлэл бол дөнгөсөө ойлаа энэ чинь. Тэстэй харагдсан ч. Харин тэгээ би яг хөө Jennifer Lawrence-ийг бодготоо болохоор Jennifer Lawrence айгу мундаж үжих чинь. Тэгээд Adam McKay айгу гоо санагдчихсан хайхгүй. Энэ бол надад бас айгу гоо санагдчихэ. Тийм байх. Limited цуврал тэгэхээр цуврал байна гэдэг чинь илүү детальтай хийх боломжтой. Цаана юу болсон, энэ хүн нь ямар хүн байсан. Дээрээс нь Kate McKinnon орж ирэхээр надад нэг тийм илүү жоохон comedic албаар нэг тийм comedic болгочихгаа. Хитрүүлээд тийм. Энэ нөгөө нэг Elizabeth Holmes чи ярьдэн шүү дээ. Албаар хоолоогоо бүдүүрүүлж ярьдаг мэрдэг гэл. Тэрнийхэн батлагаа байхгүй л тийм. Гэхдээ тэгэж ярьдэн шүү дээ. Албаар ингэж хоолоогоо бүдүүнээ гэж ярьдэн шүү дээ. Тэгэж ярьдаг. Тэгээд Kate McKinnon тэрийгэд өөрөөж өөрөө гал тийм талент харчихсан амир ингийн хоолоогоор ярьсан ээ гэж ярьж байна тийм. Тийм шин минь байх юм бол бас татаанд тийм. Энэ ста нэг тийм сайн стори байна. Энэ сая юу яасан шүү дээ. Нөгөө нэг би өдөр докюментар гэсэн. Тэгээд инвентор гэдэг. Тэгээд тэр гарцсан ямар ч байсан би татсан. Төрөлдөж аа. Үзээгөө. Төвчээ бас л үзээгөө. За ямар ч юм сонирхолтойгоо мэдээлэл байгаа юм биш үү? Хөөсө хийх гэж байгаа юм байна. Тэгээд өөрөө продюсер хийх юм байна. За тэгээд өөр ямар мэдээлэл вэ? За ямар ч байсан тийм мэдээлэл бол байгаа юм байна. Ста сонирхолтой мэдээлэл л үлтэй. Зургийн нас чинь нэг төрөлд. Тийм энэ үсэлч. За дараагийн яг бэлдсэн мэдээлэл боллоо. Suicide Squad-тай холбогдсон нэлээд хэд мэдээлэл байна. Саний 7 оны хугацаанд ер нь за ин гэсэн. Эхлээд Idris Elba мэдээж Will Smith-ийг орлоно гэсэн. Тийм. За тэгээд reboot хийнэ гэсэн кино. За тэгээд үйдсэн чинь сүулдэ юу болж таарсан? Idris Elba Will Smith-ийн одоо Deadshot тоглохгүй болж таарад. Тэгээ оронд нь шин дүр болж таарсан. За тэгээ тэр мэдээлэл нь яваад дуусах болсон чинь сая юуны продюсер Shazam киноны продюсер бол бас Suicide Squad дээр байгаа юм байна лээ. Тэгээд мань хүн болохоор зарлцсан киноных нь нэрийг The Suicide Squad гэдэг нэртэй болж гарч байгаа юм байна лээ. За тэгээ бас манай хүн зарлахтай юу зарсан бэхээр энэ кино бол цэвэр reboot юм аа, яг sequel биш. Тэгсэн мэт энэ өөрөөсөө байж магадгүй гэсэн. Тэгээ одоо мэдгүй яг бид тэг хэзүү гэдэг. Тэгээ яаж зөрчилтөө авталтаа байгаа юм сайн мэдгүй. А тэгээд ярьж ядчихад өнгөрсөн 7 өнөөдөд ярьжсэн нь Jai Courtney энэ төр тий. А Viola Davis байгаа, Jai Courtney байгаа, хим байгаа. А Margot Robbie тий. Бүгд байгаа гэжсэн чинь Joel Kinnaman бас байгаа юм байна.
хэвэр үлч юм реплай. Тэгээ ч одоо баг ребут гэхээс илүү каст нь талан баг хэвэрэ тий. Ихэнх нь баг. Тий. Нөгөө нэг юмн дээр уяагаар хэвэрдэг. Тэр чин байхгүй, Diablo байхгүй, Joker байхгүй. За тэгээд баг. А тий Enchantress ч ус өгчөө шүү дээ. Өхөөгүй л. Үтгүүдийн чи ребут гэдэг юм. За тийм ээ тий тэр байхгүй. Ямар ч юм тийм юм байна. Тэгээд сайн Scrum Junkies-ийн Dan Murrell амар инэт тийм ярьчихсан. Яасан гэж. Энэ ингээд ингүүл яах вэ гэдэг ч аахгүй. Яасан гэж ингээд нэг нэгээр нь зарлж байгаа шүү дээ. За, Wismith бол жигнэсээ ингээд хуваарийн дагуу боломжгүй болж байгаа тийм. Ирээдүйд бас оролцох хэрэг сайн болоод франчайз болоод цаашаа нэмээд явах юм бол сайн эргэжжих магадлалтай гэдэг шалтгаанаар бас одоо Deadshot ихсаад эдээс хэлбэ өөр төр төрөлч. За, тэгээд байжсэн чи Violet Davis хэвээрээ тийм. Тэгээд Jai Courtney хэвээрээ. Тэгэнгүүт Joel Kinnaman хэвээрээ тийм. Тэг ингээд тэг Margot Robbie тийм ингээд нэг нэгээр явж ирсэн гэж Jared Leto-гоос бас тийм бүгдэрийн ингээд аваад ирвэл яг хөө. Тэг Jared Leto sorry хийгээ чимээгөө ингээд кикчил яг хөө. Тэнгүүд дээр reboot гэдэг. Тэгэж ярь. Тэгэж нэг инээл гэж авсан тэгээд чи Suicide Squad хэрүүлж байна одоо. Яг ингээд ийм cast байна. Тэгээд зүг их юм байна. James Gunn. Suicide санагдахгүй нөө яг үнэ хэлээ. Онц зэрэг санагдахгүй байна. Надаа бол яг оо James Gunn ажиллаж байгаа л харин тийм яалтч IDN байна. Тэгээд эн чинь юу байгаа даа шүү. Техний анги яаж 7800 сая доллар болсон. Тийм шүү. Амар шил тэнийгтэй. Тэгээд сонирхолтой юм нь болохоор юу юм бэ? Зураг авалтны 9 сард эхлээд 21 оны 8 сарын 6-нд гарах төлөвтэй байгаа юм байна шүү. Тэгэхээр 2 жилийн зай бол ямар ч усан байгаа юм байна. The Guardians 22 оноос л наа шүү. Тэ? Тэгээ Guard одоо юу гэдэг юм? Тэ. 21 тийм Guardians ерөнхийдөө юунаас 22 оноос л наа шүү л болж байгаа. Бараг 23 руу ордог ч юм. Арай 23 руу орох гэж болох юм. Тэ? Картиз л тэрнээс найшгүй болох нэ. Тэгээ өмнөх ангийнх нь Harley Quinn Joker 2 нь яалч бүр амар iconic болсон л да. Тэгээд хүмүүс аа тэрнээс нь болж хүмүүс аа хөтсөн байх гэж бодоод iconic байсан гэж үү. Мэдгүй тэгээд тэр ч одоо энэ тэн тэн арга хэмжээ мэмжээ одоо юу гэдэг косплей Joker-кээс л Harley Quinn нь тий. Joker ч байд штэ. Тийм үү. Хахам хаа гэж. Хасаггүй л үйдэж штэ. Тийм үү. Жарилдаг хипхоп Joker шалт тэн идсэн тэр common юу хийж яваа. Хайрын сайхан коммент энэ шалт тэнэг гараа очиж гарч ирсэн өгчөж байгаа байхгүй шалт тэнэг. За өргөжлөл гиснээс хиний тухай Джонатан Нолан болон түүний эхнэр бас хамтран уран бүтээлч бас шилдэг уран бүтээлч Лиса Джой хоёрын талаар гоё мэдээлэл байна. За энэ хоёр бол мэдээж Westworld цувралыг бол одоо зохиолчоор ажилладаг гүйцэтгэх продюсер ажилладаг байгаа. За энэ хоёр сая 100-аас 150 сая долларын орчим юм өртөгтэй гэрээ бол Amazon-тай байгуулсан гэж байна. Одоо цуврал хийж гүйцэтгэх аюутай. Одоо гэрээтэй нөхцөлтэй. Ийм хідэн цуврал юу нь бол тодорхойгүй ямар ч байсан 100-аас 150 сая долларын хооронд ийм гэрээ бол 3 ямар ч байсан 9 хоорондоо тодорхой юм байна. Тийм бол гэрээ хийсэн гэдэг чинь. Гэхдээ гэрээ нь бол юунд бол хамаарахгүй юм байна. HBO-гоос бол хамаарлаа юу вэ гэхээр season 3 бол хийдэрэ хийгдэнэ. Westworld. Тэгээд хийгээс гадна цаашаагаа өргөжлөх юм бол энэ өөрөөсөө HBO төр юугаа Westworld хийгээд явах юм байна. Тэгээд дээрэс нь бас нэг сонирхолтой мэдээлэл юм бол яг одоогийн байдлаар Westworld season 3 зураг авалт авсан явж байгаа юм байна. Production хийгдсэн явж байгаа. Тийм сонирхолтой байна. Чи юу үздэг вэ? Westworld үздэггүй. Westworld гоё шүү дээ. Манай сонсогчдод Westworld үдчихсэн юм байвал бас үздэг юм байв. Сэтгэлээ болцаарэ. Тэгэл энэс гадна HBO дээр энэ хоёр бас нэг кино хийж байгаа юм байлээ. За The Peripheral гэд Amazon sorry. Amazon дээр бол нэг тийм цаг хугацаа мухцаагаар аялж маялсан нэг тийм science fiction. Тийм, зохиолтой. Энэ юу ч юм Westworld ч цаг хугацаар аягүй их тоглолдог байхгүй юу? Яг аялдаг нь чайшаа. Гэхдээ цаг хугацаа аягүй их тоглолдог. Тэгэхээр ийм телевизийн цуврал бол бас хийх гэж байгаа юм байна. Amazon бас мөнгөөр зодж байна. Amazon одоо ингээд цуврал руу зодж эхэлж байна. Netflix зодж байна, Disney зодж байна. Hulu бас сая ярьсан одоо ингээд орж эхэлж байна. Amazon бол юугаараа дутх уу? Бараг хамын баян нь шүү дээ. Явж явж. Тэгээд бараг Disney-г хөдлөж авч чадхаар үгүй юу? Аяг бол. Болт сайн. Тэгээд Amazon бол дээрэс нь одоо юу яаж байгаа шүү дээ бид нарыг сайн мэдж байгаагаар Lord of the Rings-ээр
тэрбум долларын одоо бажиттайгаар хийж. Тэр зөвхөн production бажит гэж байна шүү дээ. Тэрбум доллар 5 season гэсэн. Йоо. 200 сая доллараар нэг season. Юу. За нэг 10 орчим episode л байгаа ч гэдэг. Яа, 20 сая доллараар нэг episode хийж байгаа. Йоо. Game of Thrones ч одоо л тэр хэмжээнд хүрч байгаа шүү дээ. Season 7 болгоос л яг тэгж 10 сая доллараар нэг episode хийдэг хэмжээнд хүрч. Тэгэхэд зөвөр Game of Thrones хамгийн үнэтэй episode-ийг барыг 2 нугалж байгаа юм. Нэг episode. Тэгээд marketing нэмэгдгээр яах вэ? Йоо, тэрний marketing merchandise юмний budget ихээр. Тэгээ эрхий чинь тэр чинь одоо Tolkien-и юунаас эстетэс тэр чинь 500 сая доллар модроор авсан шүү дээ. Эрхийг нь. Тэгэхээр одоо энэ зүгээр дангаараа бараг 2 тэрбум долларын төсөл болж байна гэсэн үг дээ. Lord of the Rings бол яа, яслаа. Амар гоо шүү. Ийм амар галзуу галзуу том project-ууд яваад байгаа болохоор үст. Гоё, манус гоё юм дөө. Гоё юм нэ. Манус наан сайхан жаргал. Гоё гоё юмнууд үзээл. Дээ хин хин өнгөт ч. Тэгээ сайхан юу дандаа нөгөө юу байгаа шүү дээ. Тэд чинь subscription service те. Тэгээ дээрэс нь турдан бахан бол аюу үзэх боломжтой. За. Дараагийн мэдээлэл Кристофер Нолны нөгөө нэг кино яриадсэн шүү дээ. Бөө юм болоод шүү дээ хүмүүс. Тийм. Нолн кино гарч байна. За тэгсэн чинь Нолн кино гарч байгаа дээр нь Jennifer Lame гэдэг нэртэй эмэгтэй одоо эдитер, эвлүүлэгч эмэгтэй ажиллахаар болсон байна. Тэгэд яг Кристофер Нолны одоо анх юунаас эхлээд Batman Begins-с Dunkirk хүртэл гэх бүх кинонд нь хамтарч ажилласан Lee Smith гэж эвлүүлэгч уран бүтээлч бол Sam Mendes нөгөө нэг 1917 гэх кино өнгөрсөн подкастуудаар ярьжсэн. Тэр кинонд дэр эвлүүлэгч оролцсон юм байна. Тэгээд Jennifer Илээ. Тэгээд Jennifer Lane гэдэг уран бүтээлч бол ажиллахаар байсан юм байна. За тэгээд Jennifer Lane бол While We're Young, Frances Ha, Mistress America, Manchester by the Sea, Paper Towns за тэгээд хамгийн сүүлд юу гэх кино? Hereditary киноны гихмит кинонд төрөл эвлүүлэгч ажилласан юм. Мундаг эвлүүлэгч бол орж ирж байгаа юм байна. Угаасаа каст бол янз бүр байгаа. Elizabeth Debicki, John David Washington, Robert Pattinson гэсэн. Тэр яасан ч ямар пост хийсэн байлаа. Түүний тоот. Тийм үү. Зүгээр л нэг бахан топ хийсэн юм. Шин ч боо юм байна. Тий. За сая одоо миний ерөөсө хамгийн том хөлөлтүүд нэг байгаа. Эпизод 9-ийн талаар JJ Abrams сонирхолтой ярилцлага өгсөн байл. За энэ дэр яасан бэ гэхээр эпизод 9-тэр болоод Chris Terrio гэж одоо бас нэлээд мундаг кино зохиолч, мундаг хүмүүсийн нэгийг бол урьж ажилласан. Ер нь хамтарч ажилласан. Тэгээ манай хэлэлцээ болохоор ерөнхийдөө idea болох гээд ингээ айгүй хэцүү байсан. Тэгээд яг ямар ч үсэн энэ том ажил дээр бол хамтарч ажиллах юм шаарлагтай байсан. Тэгээд Chris Terrio бол өөрийн биеэр мэддэг ч гэсэн таньдаггүй өөрийн биеэр тэг ярьсан гэсэн. Тэгсэн чинь ярьсан чинь урдаас нь бүр яг барай жоох хөвчөг орьсон гэсэн. Баярлалаа бүр ингээ Star Wars дээр ажиллана гэдэг бол тээ гайхамшигтай гэх. Тэгээд ямар ч үсэн ажиллахаар болсон байна. Тэгээд манай хүний ярьслах айгүй гоё харагдчихлаа л та. Юу гэхээр би нэг өнгөрч байгаа юм биш те. Гэхдээ бидний хийсэн ажил бол гоё гэж бодож байна. Нилэн гоё project. Тэгээд нилэн гоё кино олгоод энэ чинь 77 оноос ирсэн Star Wars story дуусах гэж байна шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ story-г айгүй гоё дууссан гэж найдаж байна гэсэн ярилцлага өгсөн байлээ. Дээрээс нь Ryan Johnson найруулагчийн одоо Last Jedi кинонд дэр гарсан өөрчлөлт тэр ID-н бол надад юм болохгүй санагдаагүй гэж бол ямар ч байсан ярьсан байна. За тэгэд Star Wars-аа бас нөгөө талаас нь хэн болохоор үржилүүлээ нөгөө талаас нь болохоор Ryan Johnson бас сонирхолтой ярьсан гэсэн байна. Юу гэхээр манай хүн одоо юу гэдэг Last Jedi дээр суурлуус одоо хийсэн шийдвэрүүд ууштай дээр Rey эцэг хин хинч биш байдаг ч юм уу те. Жак нэгэр шүү. Зүгээр хинч. Тэгээд тэрнээс гадна зөндөө өөрчлөлтөд байгаа шүү. Яг нэлээ өөрчлөсөн. Тэд нэрийг нь буцаагаад өөрчлөлтөг ч юм уу эсвэл өөр хөлбөрт оруулахад бол надад хамаагүй. Би бол зүгээр хүлээж авна. Миний хувьд бол би зүгээр попкорно нэлт өдрөр нь худалдаж аваад ороод суухад үцхийг бол тийм яд үлээж байна. Энэ бол хамгийн гоё юм. Кино урлагийн бид нар бол entertainment тал дээр тэр нь хамгийн одоо entertainment гэдэг нь киноны хамгийн гоё юм. Тийм учраас одоо үцхийг л тийм яд үлээж байна гэсэн. Бас гоё хөөрхөн ажиллагаа бол өгсөн байна. Чиний хувьд ч гэдэг ямар юм? Асуусан юм. Асуух гэдэг. Гэхдээ зүгээр Prime Fenrid бол угсаа таалагдаагүй шүү дээ. Би Aber Fest. Надад бол зүгээр л биш. Надад харин зүгээр л биш. Тийм. Дэндүү гоё шүү дээ. Дэндүү гоё шүү дээ. Зүгээр л биш. Тэгвэл яг уу би санал нэгдэх юм нь юу гэхээр Star Wars кино биш байхцаг. Тэг тийм Star Wars кино биш. Тэ. Айдиануд нь comedy movie юм.
гэж бодож. Сайн зяа. Дараагийн трейлер. Трейлер биш юм байна шүү, уучлаарай. Мэдээлэл. За, Godzilla King of Monsters 5 сарын 31-нд гарах хэвээр байгаа. За, тэгээ энэ ертөнц болоод ингээд 3 дахь кино. Чимээгүй хүн ингээд universe яваад байгааг анзаарч байна уу? 14 онгосон Godzilla 16-78 оны үед гарсан Kong Skull Island. За, тэгээ мэдээж 5 сарын 31-нд Godzilla King of the Monsters гарахаар байгаа. Гэсэн чинь Godzilla King of the Monsters кино гарахаас нэлээд ихэ сар гарангийн өмнө Godzilla vs Kong киноны зураг авалт нь дууссан гэх юм. Бүр дууссан. Бүр дараагийн анги нь бүр зураг авалт нь дууссан. Одоо 3 сарын 3-нд 13-нд гарах юм байна 20 оны. Тэгээд чамд айгүй сонирхолтой санагдаж байна. Яг тэгэхээр Godzilla King of the Monsters чинь бас 11 2 сар зураг авалт нь дууссан гэсэн шүү дээ. Чамд яг энэ franchise одоо энэ universe чамд Monsterverse гэдэг шүү дээ. Ямар санагдчихэ. Амар гоё шүү дээ. Угаасаа Godzilla гоё байсан, Kong гоё байсан. Одоо энэ King of the Monsters-ийн трейлер нь ямар амар байгаад. Амар тий ёо. Тэгээд одоо Godzilla, тэгээд Kong хоёр ингээд нэг кинон дээр харна гэдэг нь бас амар байгаа байхгүй. Тэгээд хоорондоо толно. Тий, хоорондоо. Тэгэхээр энэ бол айгу гоё project санагдж байна. Тэгээд IMAX-аар л яа King of the Monsters-ийг үзнэ гэдэг бас тий. Тэгээд одоо энэ хоёр. Одоо жил өрөхгүй хугацааны дараа үзэх нь шүү дээ ерөөсөө. Бас сонирхолтой байна. Тэгээд одоо ингээ бодохоор 3 сарын 13-нд гарч байгаа бол зураг алтан дуусан ч арахгүй юм шиг тий. Гэтэ амир ингээ мэдгэдэггүй байж байгаа юм. Дээрээс нөмнөх юм гараагүй хаа. Тий. Тэр нь сонирхолтой. Яг хугацааны мотал арахгүй. Яг тэгээд 3 сарын 13-нд гарч байгаа бол одоо нэг 10 сарын дотор юу пост продакшн макромаркеттэй хоёроо зодно гэсэн үг. Тэр нь сонирхолтой. За, миний ярьж байгаа хэм маяг ярен дунд мунд алдаа малдаа эсвэл дунд нь пауз юм байх юм бол ойлгоорой. Би яг энэ чинь нүд анилдаа суугаад байна. Яг яагаад гэдэг нь ойлгохгүй байна. Уулын цаг хаа очиж гайг байна. Бүр нүд анилдаа болдгоо. Тгээс ууж шүү. Тэгээ мэдээлэл өвтгэн өвтөх юм бас дуусах гад л үзэж байна. За, Francis Ford Coppola найруулагч 1980 оноос хойш нэг прожект өөрөө хийх гээд нэг бол хийх гээд нэг бол зөв цаг үеийг нь хүлээгээд удаж байна. Тэгээд Megalopolis гэдэг нэртэй одоо Нью-Йоркийн ирээдүйн Нью-Йоркд болж байгаа үйл явдалтай ийм одоо нэлээд томоохон хэмжээний ийм кино бол хийх талаар бол 80 оноос хойш манай явсан юм байна. Тэгээд 80 онд бол анх киноныхоо яг бүр скриптик бичиж дуусгасан юм байна уулын тухай. За тэгээд 2000 он гарсны дараахан ерөнхийдөө хөрөнгө оруулалттай болоод киного хийх гээд бэлэн шахуу байж хат нь бараг л плэтгээ асгах асаахан холгүй тэг хоол хийх гээд хийж байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан тэр нь холгүй бараг яг плэтгээ асаагаал кук хийгээл бэлэн болгох нь холгүй бахт нь 9 сар 11 болсон. Тэгээд бол шууд канселцсан юм байна. Мэдээж имзэг сэдвүүдтэй нь Нью-Йорк бас өөрөө ч гэсэн бас хүнд өртсөн юм байна тэр асуудалт нь бол. Тэгээд нэлээд хэцүү байлтай болоо. Тэгээ одоо бол яг энэ ондоо багтаад продакшн эхлүүлэрэна гэсэн айдиатай хэлж байгаа юм. Тэгээ ер нь бол яг одоо энэ удаад билетик асаад багт гээл хоолоо хийгээл дуусгаад үзүүлэхэд бэлэн болж байгаа юм байна л да. Тэгээд жүдлөө ой гол дүр нь тоглох сонирхолтой байгаа гэж байна. Өөрөө бол. Тий. Тэгээд нэлээд том sci-fi шинжлэх ухааны уран зөгнөлт нэлээд том epic одоо юу гэдэг юм. Манай хүмүүс бол энэ ч өөрөө ихтэй бүр тийм нэлээд том хэмжээний продакшн, нэлээд том хэмжээний одоо large cast те Dune cast шиг те ийм том хэмжээний жүжиг том олон жүжиг орсон ийм я одоо epic зохиол байх юм байна гэсэн ярьж байгаа юм. Тэгээд дээрэс нь сонирхолтой юм нэг киноныхон скрипт нь бэлэн болсон байгаа. Кино зохиол нь 220 хуудас гэж байна. Screenplay. Тэгээд screenplay 220 хуудас гэдэг бол бас маш урттай орно. 212 хуудас юм байна. Маш урттай орно. Юу гэдэг нь одоо яг энгийн ойлголтоор бол 3 гаруй цагийн кино болох магадлалтай гэсэн үг. Яг тэрүүгээр энэ ойлголтоор одоо 200 орчим. Юу гэдэг нь энгийн дундаж нэг цаг 20-аас 30 минутын кино бол нэг 70-80 хуудас одоо гэдэг. Хуудастай байдаг. Ер нь дундчин шүү дээ янз бүр л тийм. Тарантино кино маань амар л хэрэгтэй. Энэ диалог байлгүй хэрэгтэй. Одоо нөгөө Iron Sork-ны эсвэл жишээ нь одоо бичсэн скрипт энэ төр бол амар үүдэг. За. Дараагийн мэдээлэл жижигхэн мэдээлэл нь киноны Avatar Last Airbender телевизийн цувралын бас тухайн үед ажиллажсэн нэгэн ач холбогдолтой одоо зохиолчдын нэг жижигхэн мэдээлэл өгсөн байна. Тэрний үүх гэхээр яг M Night Shyamalan найруулагч орж ирээд яг Avatar The Last Airbender киног кино болгож хийх төсөл эхлэхийн яг өмнөхөн болол дөрөв дэх бүлгээ ярьжсэн. Одоо тэн Fire Lord Uzai ялагдд нь шүү дээ. Ялагдсны дараа бол яг дөрөв дэх бүлэг үржилдэх байсан. Тэгээд Azula яг ерөнхийдөө
одоо зүкогийн дүү те их чинь байдаг их чинь те их чинь тийм их чинь ах тийм аз тийм үстэсэн тийм да дүүч үү гэвэл арай дүү байдаг гэж хэлээ мэдээгүй заавал цаа азулаа бол нэлээд том эсвэл дүр болоод тэгээд тийм одоо ямар арк гэвэлээ одоо ер нь сэргэж байгаа өөр бол манай талд орох нь хайшаа гэхдээ тэр асуудалтай шийдлүүд хийсэн үйлдэлүүдээ ухаарад тэ арай нэг тийм зөвшөөрж байгаа одоо үйл явдал цохиолол яг бүхэн үйлрийн тош бол гарах байсан гэж энэ дээр чи ямар сэтгэлтэй байна? Гурваараа дуусан зүгээрээс нь одоо эсвэл азуулаагаар цааш үргэлжлүүлсэн бол сонирхолтой. Ер нь яг season 3-ын төгсөл яг гой төгсөн шүү дээ. Тэгээ яг энэ аркиг болохоор одоо нөгөө Netflix-ийн цуврал байгаа шүү дээ. Тэрэн дээр орж ирвэл бас сонирхолтой байж магадгүй гэж би бодож байна. Тэрэн дээр нэмээд те асуулаа юу болох вэ гэдэг. Түүнээс чинь яг Last Airbender нөгөө анимашн нь бол яг season 3-аараа л төгсөлнө миний үед яг төгс. Төгс тус. Төгс тус. Хамгийн чиний төгсөлийн эпизодын хамгийн ерөнхийдөө тэр нэг Sovereign's Comet гэдэг дөрөв эпизодтой төгсөл байгаа шүү дээ. Тэр төгсөлийн хамгийн гоё шин юу вэ? За зүг аль нь юм бол надад бол нөгөө хин айро нөгөө нэг цайныхаа газарт болсон байд шин. Тэгээ бөөнөрө цугалцсан. Тэгээ цай уугаад байд. Тэр надад айгүй хөөрхөсөн гэж чинь айро ч цай уухан амар дуртай. Тэгээ цайны газарт болцоо гэдэг үстэ. Тэр надад айгүй хөөрхөн тийм хайр өгсөн санагдав. За дараагийн мэдээлэл яа Виндислийн Instagram дээр айгүй сонирхолтой зураг орсон, бичлэг орсон байна. Юу ихэр Джеймс Камеронтой зүг зурга оолаад жижигхэн хаштагтай юм бичлэг орсон. Тэгсэн зураг орсон. Тэгсэн чинь Джеймс Камерон зүрүүлээ бас нэг пост ихтэй бол одоо хамтран ажиллах таатай байна тий. Цаашид хамтран ажиллах боломжууд нэмэгдэх байха энэ төр гэсэн тим айдиатай пост бол Джеймс Камерон орсон байна. Виндислийн тухай. Тэгэхээр одоо Аватар 2 3 4 5 дээр Виндисл орж байгаа болж таарах гэдэг байна. Чи ямар төрте байвал зүгээр ч вэ? Нави юусэн дээр үү эсвэл цэрэг байсан дээр үү? Зүгээр одоо Рерс дэлхийгээс ирж байгаа цэрэг үүсэл. Дэлхийгээс ирж байгаа цэрэг байв. Арай сериус нь шүү дээ. Манай ача. Нави байвал яах вэ? Энд дислийн хоолойтой. Хоолой надад зүрхтэй шүү дээ. Тэгтээ яг дэлхийгээс ирж байгаа цэрэг байв надад илүү буух. Надад миний толгойд яг тэгж л боо. Тэгээд дүр нь хамгийн гол нь сайн байх юм бол айгүй гоё л шүү дээ. Дүр бол мууш дээ. Дөрвчээр нь хэцүү шттэ аватар чинь. Би дизель ч гэсэн дөрвтэй нэг шттэ. Сүүлч нь хейтвэл явшээ хейтвэл гэсэн. Фейдэд фьюстер чи ойлж мөлдөх гэж үзээ. Тэгээ тэрэн дээр шалгалч дээр нэмэ тэнэг те. Шалгалч дээр нэг тэнэг байна шттэ. Годтой биш кинон дээр. Кинон тэнэг л. За дараагийн мэдээлэл бол би шттэ амар сэтгэл хөдлөлтэй байгаа мэдээлэл. Хамгийн одоо бүхтэн хамгийн агуу тенор дуучтай нэг агуу уран бүтээлч л Чиано Паваротигийн тухай баримтат кино. CBS цуугаар бол гаргаж байгаа байна. Тэгээд энэ баримтат киног бол алдарт найруулагч хин найруулна. Рон Ховард найруулна. Тэгээд цуврал маань бол 6 сарын 7-нд кино театруудад бас давхар гарах юм байна. Давхар ч гэжтэй ер нь кино театруудад гарах юм. За миний яриа хийлам орооцолт гэж хэлж шүү. Эхэлж шүү найз удаа. Йой, автопайлот майлот дээр явах гээд шүү одоо. Тэгээд Чиано Паваротти ямар ч байсан баримтат кино үзэл хийхэр болсон байна. Тэгээ энэ бол үнэхээр гоё санагдчихээн. Би одоо randomly хин Чиано Паваротти бас тодорхой хэмжээнд сонсч ирсэн. Бүр амар сайн мэднэ гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ ямар ч байсан тодорхой хэмжээнд сонсч ирсэн. Үнэхээр бишэрдэг агуурын бүтээлчдийн нэг. Тэгээд трейлер нь гарсан ба. Тийм, тэгээд трейлер нь гарсан байна. Энэ трейлер нь чамд ямар санагдсан? Яг одоо баримтат киноны шүү дээ. Тэгэлж шүү дээ. Тэгвэл би одоо яг Паваротиг нэг сайн мэдхгүй болохоо. Тэгтээ яг нь багдаа л яг Павароти гэж мэдхгүй л санамсргүй сонсоод үстэн л бай. Тийм л баг. Тэнс шиг яг нэг сайн мэдхгүй болохоор. Ялангуяа мэдхгүй юм талаас нь докюментар чамд сонирхолтой өрөөсөн үү яг? Сонирхол айгүй сонирхолтой байсан. Бас трейлерын гол хэмжээний нэгтэй шүү дээ. Мэдхгүй юм шүү дээ мэдээл. Тэгэхээр ямар ч байсан тийм байгаа шүү. Манай гоё сонсогчд бас юу ягараа? Үзээр ялангуяа Паваротти дуртай бол одоо Пласидо Доминго тэгээд Хосе Карерас хин гурав. Чиано Паваротти гурав бол одоо The Three Tenors гэдэг нэртэй. Одоо хамтлагч яаж юм бэ зүгээр хамт маш олон айлын тоглолт концертыг бол хийжсэн.
Ерөнхийдөө дэлхийн хамгийн агуу одоо 3 тендер гэж тухай дээр дурддагддаг байсан байт юм аа. Тэгээд Сочины Power-ти бол бас агуу 3 бүтээлчтэй нэг байсан. Сонсч ирсэн ч юм уу гай сонсдог хүмүүс маань сэтгэлээ галзараа. Дээрэс нь бас дуртай хиний одоо Power-тигийн одоо дуу ч юм уу опера номерууд те опера номерууд ч юм уу тэднээс бас хуваалцараа. Энэ бол бас агуу 3 бүтээлчээс учраас гой мэдл болж гин гэж бодож байна. Тэгээ зорим байж хуваалцлаа. За дараа нь найруулагч одоо Snowpiercer the host Okja-г нэнийн одоо сонлонгос найруулагч Bon Joon-ho ерөөхдөө нэлээд мундаг гарч ирж байгаа. Гарч ирж байгаа гэх нь цаашаа 10 жил ажилласан хүний 20 баг 20 жил. Гэхдээ яг Hollywood-ийн хэмжээнд дэлхийн одоо кино урлагийн яригдах хэмжээнд бол маш томор гарч ирж байгаа Bon Joon-ho найруулагч. Дараагийн киноны трейлер гарсан байна. За тэгээ кино нь бол Parasite гэдэг нэртэй англи нэрээр. За солонгос нэр нь бол яг одоогийн байдлаар уншиж чадахгүй учраас одоогийн байдлаар л хэлж мэдэхгүй байна. Ямар ч гэсэн Parasite гэдэг нэртэй кино гарч байгаа байна. За тэгээ мэдээж одоо Snowpiercer Okja кино биш Okja дээр тоглолоо юу лээ зааж гараа. Snowpiercer дээр тоглосон The Host дээр тоглосон одоо гол жүжигчтэй нэг Song Kang-ho бас гол дүр нь тоглож байгаа юм байна. Тэгээд Song Kang-ho бол юун дээр бас тоглосон санагдаад байна. Би андараггүй бол The Whale-ийн гээд аимшиг кинон дээр бас гол дүр нь тоглосон санагдчихээн. За би хараад тахай. А үгүй юм шүү. За за би андарсан юм. Үгүй юм. Үгүй юм шүү. За ямар ч байсан. А Bon Joon-ho-гийн шинэ киноны трейлер гарсан байна. Тэг 3 сард биш 5 сард солонгос улсад нээлттэй хийх юм байна. Чамд ямар санагдсан? А трейлерийн үүс амар заван трейлер. Тэг амар dark байлоо тэгээд тэр нэг эмхтэн хүн ингээд voice over хийгээд яагаад шүү дээ тэр нь бас амар сони эвгүй амар creepy байсан. Тэ дэрс нэг үу тийм одоо out of left field гэж ярьдаг тийм гажиг байсан тэ юу гэхээр киноныхын тайтлыг хийснээ тийм заваа инээж байна гэдэг. Одоо шин бидний мэдээ Монгол кино ч юм уу за ашиг хадаад англ мангл амар бүх кинонд энэ киноны voice over дүр нь биш voice over гэдэг шүү дээ. This may. Тэдэр шин ингээд дүр бийдгүү шүү дээ зүгээр л танилцуулдаг шүү. Эндээ ч зөв юм дүр жим шиг юу гэж хийж байгаа нь ойлгохгүй ч гэсэн ямар ч гэсэн киноныхын тайтлыг хэлээд инээж минь гэх тээ. Тэгээ хэлэхдээ бас аюу цаваа хэлсэн. Тэгээд яа сонь дээ. Тэгээд надад бол юуны уур амьсгал бас төстэй байж магадгүй санагдсан. The Whale-ийн. Гэтэ ямар ч өөр уран бүтээлч ажиллаж байгаа юм байна. Гэхдээ The Whale-ийн киноны гөксөн гэдэг солонгос киноны болоо. Уур амьсгал бол бас нэлээд төстэй харагдсан. Трейлер эсэ харагдсан. Тэгээд гээ Parasite гэдэг нэртэй юм киног байна. Тэгэд энэний бол Америкт дистрибьюшн, хойд Америкт дистрибьюшн гэх нь бол Neon Studio авсан юм байна. Тэгээд Герман, Франц, Япон хэлнүүд дэх одоо студиуд бусад ингээд дистрибьюшн аваад явд юм байна. Тэгээд ийм киноодыг Ondas дистрибьют хийх боломж бас байдаг л багтаа Монголд. Тэгээд уулын Япон солонгос киноодыг гаргуул болон зүгээр чартай киноодыг бас одоо ч Snowpiercer гарсан. Гэтэ одоо өөр солонгос тийм том хэмжээний кино гарах одоо Whale-ийн ч юм уу юу гэдэг те. Гараагүй. Тэгэхээр боломж бол байдаг байх гэж найдаж байна. За дараагийн трейлер нэлээд удаан хүлээсэн. Миний маш удаан хүлээсэн ерөөхдөө телевизийн цувралын анхны трейлер цацгдсан. За энэ юу гэхээр Николас Виндинг Рефен гэж одоо Дайн гаралтай юу уран бүтээлч, кино найруулагч, зохиолч, visionary filmmaker уран бүтээлүүдийнх нь одоо төсөөлөл өнгө дүрслэл бол маш сонирхолтой өөрийн гэсэн стилтэй хөгжмийн сонирхол сонголт маш сонирхолтой юу гэхээр Николас Виндинг Рефни одоо сүүлийн нэлээд хэдэн кинонуудынх нь хөгжмийг бол Клиф Мартинес гэж маш сонирхолтой одоо им электроник синт ихтэй тийм зөвүүн одоо юу шиг хүмүүсийг төсөөлөх юм бол одоо киног нь үзчихэе хүмүүс бол одоо юу гэдэг нь Stranger Things-ийн тайтл гэх юм уу одоо тиймэрхүү им төрлийн сонирхолтой бас аяа хөгжмөөр алдартай Клиф Мартинес бас хийхэр болж байгаа юм байна хөгжмийг тэгэл трейлер нь бас тиймэрхүү байсан үү тий трейлер дээр нь бас Клиф Мартинес хөгжим явж байсан дээрэс нь найруулагчаар өөрөө мэдээж Николас Виндинг Рефен маань өөрөө ажиллан тэрнээс гадна хамтарч кино зохиолыг бол Эд Брубекер ажиллаж байгаа юм байна Эд Брубекерийг бол хүмүүс нэлээд сайн мэдэх байх нэлээд алдартай бас хамгийн шилдэг комик зохиолчдын нэг байгаа. За ямар зохиолчсэн бөх юм бэ? Captain America, Catwoman, Daredevil, Uncanny X-Men гэдэг ч юм уу тийм. Ийм том дөрүүдийг бол дөрүүдтэй холбоотой зохиолчдыг бичижсэн юм. Одоо мундаг комик зохиолч бол
киноны зохиолтын дээр оролцож ажиллахаар байна. Аа тэгээ кастны хувьд бол бас сонирхолтой. Miles Teller гол дүр туслах дүрүүдэд одоо хин Nicholas Winding Refn-ы The Neon Demon гэх кинонд бүр маш мундаг байдаг Jenna Malone. Юу нэр бас байсан? Batman vs Superman дээр хайлтсан. Аа за тэгээ тэр хин манай Marcella Targaryen. Targaryen. Би яагаад Targaryen гэж юу? Lannister. Sorry. Яа, за энэ миний нөгөө нэг нойрмог ядарч ин гэдэг орж ирсэн. Аа, Marcella-гийн дүр Brass шүү дээ. Lannister биш. Ер нь л тийм. Хойлсоо. Marcella-гийн дүр тоглолтог Neil Tigerfee гэж жүжигч юм. Бас орж иж байгаа юм байна. Тэгэхээр энэ бол сонирхолтой бас миний нэлээд удаан хүлээсэн. Аа, трейлер гэх юм уу да. Бас хүлээж байгаа шоу. Тэгээд энэ зурвал маань бол Amazon дээр 6 сарын 14-нд цацагдах юм байна. Тэгээд одоо юм байлаа хитэ анги магтаа тодорхойгүй 10 орчим анги болно гэсэн айдиа таа. Чамд трейлер ямар санагдсан? Miles Teller дээрсэн. Трейлер яг байдгаал гоё трейлер хэлээд Miles Teller арай гоё харагдж илээ. Miles Teller ч одоо сүүлд ямар кинтерс. Бас ямар ч юм Miles Teller-ийн Nicholas Winding Nicholas Winding Miles Teller-ийг сүүлд одоо War Dogs-с өөр харсан уу? Харин тий. Бараг хараагүй юм шиг санаанд орж ирэхгүй байгаа даа. Тэгэхээр энэ дээр бас Miles Teller-ийг харна гэхээр амар гоё санагдчихээн надад. Хамгийн сүүлд бол War Dogs юу яриг л агуулсан санаж энэ. Whiplash баярыг. Аа тий. Аа нөгөө нэг Fanforstic байгаа шүү дээ, тий. Аа тий. Fanforstic-ийг бол мартчихсан. За ямар ч үсэн трейлер бол маш гоё уур амьсгалтай. Стил ихтэй. Тэгээ Nicholas Winding Refn найруулагч бол Color Blind өнгө ялах одоо юу гоо чад агуу. Яг нэг юу байлаа. Одоо нөгөө synth ихтэй synth music гэсэн шүү дээ. Яг тэр шиг нэг одоо тийм neon өнгө мөнгө тийм орсон нэг тийм трейлер байл. Олбар шар ягаан тэгээд neon цэнхэр мэнхэр тий. Тэр нь бас их гоё харагдчихлаа. Тий. Тэгээд энэ юг бас үдцгээр гэж хэлмээр байна. Хүн болгонд таалагдах бас нэг таалагдахгүй гэж бол магадгүй. Аа гэхдээ neon demon гээд юу байгаа? Кино байгаа. Хинди тоглосон. Аа за би нэг хинийг нэрийг мартачихлаа. Элефаны Дакотафаны гэдэг тийм Элефаны тоглосон юу байдаг кино байдаг одоо ийм аим аинод ихтэй энэ кино нөр энэ би зүгээр хайлтсан сонсоо тийм ийм электроник гэхдээ яг энэ аяа бол Клиф Мартинс зөвхөн аяа биш лээ л тийм гэхдээ ерөнхийдөө уур амьсгал байх тийм за энэ бол бүр яг зөвхөн аяа юм бүр тийм зөвүүн нэг тийм уур амьсгалтай подкастын дотор ингэж дуу явуулж байгаа юм биш тийм өнгөрсөн 7 Star Wars аяа юм тийм тэг нэг юм зүүн. А ер нь Клиф Мартинесийн хөгжмийг сонсоод үзэх хэрэгтэй айгүй. Сонсолтой бол биш. Сонсоод амар хүчтэй зүүн. Нэг юм хөгжим зохиолч бас ажиллаж байгаа. Тэгэхээр юм зүүн уран бүтээлч бол хамтар цаа явж байгаа юм байна. За дараагийнх нь бол юу? Adam's Family-гийн юу асуумад трейлер цацагдсан байна. Тэгээ энэ сонирхолтой юм нь юу гэхээр юу юм бэ 3D одоо CGI animation тэгээд юуных болвол хийж байгаа студент нь болвол MGM хийж байгаа юм байна. Окей, окей, sure. Why not? Universal ямар ч байсан тэгээд дистрибьютор ажиллаад MGM Metro Golden Mayer ажиллаж байгаа юм байна. За тэгээд энэ computer animated цувралын болвол cast нь да Oscar Isaac, Charlize Theron, Chloe Grace Moretz, Allison Janney гэх мэт одоо уран бүтээлч бол Finn Wolfhard бас байгаа юм байна. Одоо юуны Stranger Things-аар алдартай тийм. Энэ нийт бол байгаа юм байна. За тэгээд cast бол тасрах. Тийм, cast бол өстой гайхамшигтай casttэй. За тэгээд энэ Conrad Vernon гэж хоёр найруулагчийн нэг нь хоёр найруулагчтай. Conrad Vernon гэж найруулагч бол өмнө Shrek 2-ыг, Monsters vs Aliens, Madagascar 3, Sausage Party гэсэн кинонуудыг бол найруулж ирсэн. Тэгэхээр бас нэлээд туршлагатай. Тэгээ бүгд бол муу кинонд биш. Дандаа бас дажгүй кинонд. Shrek 1-2 ч нэг ихний ойрын сайн нь шүү дээ. 3 4 хог. Тэгээд Monsters vs Aliens би бол underrated ч байдсан шүү дээ. Тасархаа шүү дээ. Чи дуртай юу? Гоё шүү дээ. Тэг гоё тий. Нөө дэн дэн дэн. Үргэлжлэгч тий. Тэр нэг юм шиг байна тий. Тэгээд ID and messages ч гэсэн гоё шүү дээ. Бас ID нь бол тэгээд ийм найруулагч бол ямар ч байсан найруулж байгаа юм байна. Тэгэхээр бас гой хүний гарт байна гэж ойлгож болно. За нөгөө найруулагч нь бол Greg Tiernan гэж хүн байна. За Greg Tiernan бол бас Sausage Party-н дээр зохиолчоор ажилласан. За бас найруулагчаар ажилласан юм байна. За өөр кинонд бол яг найруулагчаар бол ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр Shrek ер нь бол амар
сонь тийм гажиг штэ бас. Тий, тий. Тэгээд Monster Versus Aliens ч бас жоохон тийм талтай. Sausage Party бол бүр амар тий. Тэгэхээр Adams Family яхаар яг таарч байна тий. Тий, айгуу. Adams Family ч өөрөө тийм гажиг. Тийм бүр амар гажиг штэ. Гэтэ чамд энэ трейлерээ шахаад за трейлер сэтгэл ямар яг тий трейлер. Трейлерыг үзэхэд яг нэг тэр кино хэдэн оны кино лээ? Яг хууч юм уу? Тийм. 91 он ах байсан. Ямар ч юм. Тэр чинь бодвор аамир би тэр юусэн нэг гүйцэтгэл үзэж чаддгүй юм аа. Сонь сонь. Тэгээд саний трейлер болохоор аамир хөнгөн харагдж илээ. Аха. Одоо нөгөө нэг хотел трансферны шиг айгу уур амьсгал надад яг тэрэн шиг санагдсан. Тэгээд уул нь бол одоо ажиллаж исэн анимашн кинонууд нь бол амар тийм гажиг байж тээ. Тэгэхээр саний трейлер нь болохоор ерөөсөө нэг тийм гажиг уур амьсгал нь нэг ямар байгаагүй. Тийм зүгээр л нэг тийм нэг хүүхдийн зүгээр одоо нөөний Toy Story 4-ийг ярьж байгаа шүү дээ. Трейлергийн зүгээр л нэг юм шиг. Тиймэрхүү. Тэний тийм ниш, тийм спешиал. Minions юу гэдэг шиг. Тийм тийм зүгээр. Тэгвэл энгийн юу. Тэрэн шиг санагдсан. Тийм, тэрэн шиг бол ялчгүй санагдсан. Тэр нэг dark, тэр нэг гажиг юм нь бол байгаагүй. Одоо ч нэг хойлоо сая бас Wiki-гээс харж ирсэн 92-аас гэсэн цуврал нь тий. Одоо Hanna Barbera-гийн үеийн чинь Benz тэр үйл үзэж өссөн шүү дээ. Тодорхой юм чинь. Тэр мөр бол шүү дээ. Амар гажиг шүү дээ. Тэгэхээр энэ бол ялчгүй. Одоо чинь постэр нэрэхэд бол гоё гажиг гэдэг таах. Тийм постэр одоо яг дөрүүд нь бол зураглал нь. Зураглал нь бүр амар яг. Тийм үүтлөө одоо уур амьсгал нь тэгээд өнгөн ч юм уу тий. Нэг тийм уул нь гажиг уух тусмаал болон зүүн. Нэг тийм заваач гэмээр юм шиг одоо сториж байх одоо энэ юм ч тий. Тэгээд ямар ч байсан юу юм бэ? Энэ оны 11 сарын 11-нд гарах юм биш үү? Тэгээ энэ жил Монголд гарах үгүйг за би нэг хальтын чинээс бас юу яхаг бод юм мэдээлэл альбиасны мэдээлэл байна гоо. Бас юм уу та яринга харах бодот юм бас байж магадгүй юм дээ. За тэгээд ямар ч үсэн ийм юу болол трейлер болоо сая гарсан. Тэгээд сэтгэлийн хувьд бол тийм байна. Тэрний дараагийн тэгээд юу юм шүү. Хөгжмөн зохиолч Майкл Джакно ажиллах гэж байгаа юм байна. Бас агуу юу өгжим зохиолчтой нэг. За ямар кинон дээр ажилласан бэ гэвэл за гоё юмнаас нь дурдъя л да харж байгаа. За Ratatouille байна, Incredibles байна, Mission Impossible, Ghost Protocol байж байна, Super 8, Star Trek Into Darkness, Jurassic World, Inside Out, Zootopia за ингээл цааш яваад байл яваалаа. Тийм Doctor Strange, Rogue One тэ. Тандаа амар юм. Юу ч гайхамшигтай хөгжим зохиолч бол Michael Giacchino ажилласан юм байна. Тэгээд энэ бол гой бол нэг жууд чинь за би ягаад саний яриг драг хийгээд исэн бэ гэхээр Монголд байгаан болов харах гэсэн. Тэгсэн чинь за Монгол байхгүй юм шүү. Монголд гарахгүй юм байна. Adams Family бол 10 сард Joker байна, Zombieland 2 байна, Maleficent байна, Charlie's Angels байгаа юм байна. Би надад аягүй санагдаад байна. Тэгсэн Elizabeth Banks найруулж байгаа. Тэгснэ Kristen Stewart. Би Kristen Stewart-ийг гайх. Би бол амар хайртай байхгүй. Би ингээд Кристин Стюартыг паблик үзэн ядуулахыг хүсэхгүй байхгүй. Ингээд юу ч хүсэхгүй байхгүй. Тэгээ энэ киног ингээд аюу сайн болчихсон гэж наача. Яг тэр Кристин Стюартыг хүмүүс үзэн ядуулмаар байхгүй. Амар хэрэгтэй. За тийм юм ба шүү. 10 сарын релиз дэйт бол тийм байгаа байна. За өөр чинь юу яах гээд бисэ драг хийгээд байсан бэлээ. За өнөөдрийн сүлжийн мэдээлэл маань бол трейлер байна. Яг Арслан бар Симба Аратын Арслан бар гин би өстө чи гоё байж Аратны хаан Симбагийн энэ чи адаптейшн юм уу ремейк юм уу ребут юм уу юу юм бэ мэдэхгүй лайв акшн биш би нэг бол CGI анимашн гэж хэлмээр байгаа байхгүй тийм Тэ, ерөөсөө яг л чи нэг боё. Одоо чи Jungle Book бол нэг хүүхэд яваад байгаа шүү. Наазах нь. Тэ. Наазах нь. Life of Pi-а чинь тэ. Хүн байгаад шүү. Бүх юм дижитал ч гэсэн. Gravity Mavi тэ. Тэ энэ чинь бол ингээд 100% дижитал байгаа байхгүй. За тэгээд энэ нь бол ямар ч байсан трейлер гарлаа. Тэгээд чамд сэтгэлээ оолцъя. Надад бол гоё л харагдлаа. Аа. Одоо энэ Scar-ын. Аа.
Аймар гоё. Яг аймар гоё харагдчихлаа. Тэгээд Скари нэг юм шүүисэн царайг энэ дэр нэг ихтэй хийц байсан. Аймар гоё хийцэн тий. Тэгээд төгсгөлт нь хин. Тимон Пумба. Тимон Пумба юм санаа гэжлээ арай. Пумба нэг тийм жоохон dark тим Бёртон хөөлмөш гэж харагдчихлаа тий. Тимон бол яг нэг их зүгээр. Трейлер юм хит надаа гоё таалагцсан юм байна. Надаа бол үнэхээр гоё харагдчихсан зураглалын хувьд гайхамшигтай харагдсан. Тэрэн дээр одоо яаж ч энэ прожект таалагдахгүй байсан гэх худлаа ярих шаардлагагүй. Ер нь бол энэ зураглал бол үнэхээр гайхамшигтай харагдчихлаа. Ямар ч гоё рендер мендер хийгддэг юм. Компьютер анимашн чинь яасан ч амар болцсон. Энэ амтны хөдөлгөөн одоо энэ төр нөгөө скар ингээл чихмэрхэн ингээл ингэж байгаа тий. Яг л арслан шиг тий. Ямар ч мундаг ярьж байгаа болохоос. Тий тий өстө л ярьж л байгаа болохоос ш. Яасан ч мундаг юм. Тэгээд энэ бол үнэхээр гоё харагдаж байгаа. Зураглалын хувьд бол тэрэн дээр оо мархан байхгүй л үү тий. Тий. А гэхдээ хэрэг байсан уугүй гэдгийг бол би хизээд ямар ч байсан эргэлзээ байна. Яг Atlas story байх юм бол ямар ч хэрэггүй шүү дээ. Тэгээд энэ дээрээс нь яг Atlas story юм шиг харагдаад байгаа. Трейлер нь бол яг Atlas story. Тий, яг л Atlas story гэж харагдаад байгаа. Тэгээд зураглалын хувьд бол үнэхээр гоё хувьд бол гоё. А тэгээ энэс гадна одоо хүмүүс нэг анзаарахгүй байж магадгүй. Бид нар бол яг угаасаа мэдээ яваад байгаа. Хүмүүс нэг анзаарахгүй байж магадгүй мэдээлэл юм байна л да. Каст нь яг хүмүүс те бид нар өмнө баг ярьжсэн байж магадгүй өмнөх подкастуудаар нэлээд ярив. Гэхдээ дахиад орчих тий. За Симбагийн дүрт чинь хаалтал надаа Гамбино байгаа шүү дээ тий. Дональд Гловер буюу Чайлдиш Гамбино байгаа. За тэгээд Сет Роген, Билли Айкнер хоёр, Тимон Пумба хоёр. Пумбад бол хин Сет Роген. Энэ бол яг гоё. Сет Роген бүр өстө яг таарсан. Стендик Сет Роген нэлээдтэй энийхгүй л ойлгож байгаа. Аха. Надад тэгж Тимон вообще Пумба ингэ байжсэн. Сет Роген нэлээдтэй энийчих юм бол нэг тийм киноноос наваа яж байна. Гэдэг тийм шүү дээ. Тэгчгүй л яг гоё дээ тэр хоолой моолой энэ тэр ядж байгаа далдгарыг хэлмүү инээд тэ. За тэг чивэтэл Жофор Скар. Альфред Вудерт Сараби Альфред Вудерт гэж шүү дээ. Гайхамшигтай жүжигч юм. Юу нээр Люк Кейж дээр шүү дээ амар байсан. За тэгэхэд Наалаг энэ дүр Бионсе. Дуулж өгөндөө аа. Харин тийм. Яа Бионсе аа. Дижитал менюс ийм төсөөлөө үзээ. Харин тийм. Lion King кинон дэр Бионсе дуулна гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд одоо Бионсегийн юутай болвол хоолой чадвартай бол хинж марахгүй байна. Гэхдээ public persona надад таалагдах ойлгодож байгаа. Нэг тийм өөрийгөө got ч юм шиг тийм болсон. Тэгээд тэр нь таалагдахгүй. А гэхдээ Бионсегийн хөгжим надад таалагддаг. Болоод бас удаж байгаа хгүй сүүлийн шин хөгжмөд нь ер нь хуучны юм бол тэгээ хуучны надад бол хамгийн сүүлд гой таарчих юм лимонэд ч биш дөр юу бионсе гэх цомог бионсе гэдэг нэртэй нэг цомог гаргасан гинт гаргажсэн нөгөө дуулган клип клиптэй нөгөө партишн гэдэг л юм байна тэр на тэрнээс хойш л надад яг шин уран бүтээлүүд бүгд таалагдаагүй сонсож байсан. Тэгэхдээ энэ дээр шин юм бас надад сонирхолтой санагдаад байна л да. Одоо Ханс Зиммер хөгжмийн бичнэ тий. Дууных нь үгийг бас хэм бичгүүлээ. За тэрийг нь судлаагүй болохоор сарч мэдэхгүй байна. Гэхдээ бас сонирхолтой санагдаад энэ зориулч мэдээж дуу бичих бах. Өмнө нь байсан дуунууд мэдээж байгаа. Би бол аль алиг нь холхолох гэж бодоод байна л да. За тэгээд хамгийн сонирхолтой юмнуудын нэг нь Джеймс Рол Джонс буюу одоо манай Дарт Вейдер. Тэгээд оригинал Муфаса бүгд нэг дууралсан жүжигч юм. Одоо Джеймс Рол Джонс мэн өөрөө Муфаса гэдэг дуу оролт харуулсан байгаа. За тэгээ Джон Оливер байна. Джон Кани. Энэ Джон Кани айгуу сонирхолтой. Юу гэхээр Джон Кани юу тогсон? Black Panther дээр одоо хиний Тчалагийн аавын дүрт тогсон ийм жүжигчин байгаа. Тчака. Тчака. Тийм. Хаан Тчакагийн дүрт тогсон ийм гоё жүжигч одоо яг өмнөд Африк гаралтай ийм гоё жүжигч. Тэгэхээр хиний бол ямар ч байсан энэ сармагчингийн дүрчлэлтэй Рафики энэ дүр бол агай гоё яг Африк хүн өөрөө дуу оруулах юм байна. Тэгэхээр бас гоё. За тэгээ Зазугийн дүрд бол Джон Оливер дуу оруулж байгаа юм байна. За Флоренс Касумба байгаа юм байна. Бас энэ хаянаануудынх нь нэг хаяны гэж монголоор юу гэдэг вэ? Ямар ч хонлээ. Зэрлэг ч биш. Төөрч. Төөрч хон. Аа тий. Төөрч хонуудын нэгэнд Флоренс Касумба байгаа юм байна. Агай гоё сонирхолтой. Флоренс Касумба ч нөгөө нэг Civil War дээр амар од бас санджинаа. Нөгөө нэг хин Widow хин явьчихсан чинь move or you will be moved гэдэг тийм шүү дээ. Энд чинь эсвэл end game дээр нь хальт гарсан шүү дээ. Infinity War энэ төр. Black Panther кинон дээр чигсэн. Энд жүжиг чинь бас одоо оруулаж байгаа юм байна. Move you or you will be moved гэ. Уганда гаралтай жүжигч юм байна. Тэгэхээр бас Африк жүжигч юм байгаа юм байна. Eric Andre байгаа юм байна. Keegan Michael Key
бас байгаа юм байна. Тэгээд эдгээр бол бүгдээрээ яг энэ ноо төөрч оноодох нь дүрд дуу оруулах юм байна. Тэгэхээр дуу оруулах байгаа бүрэлдэхүүн бол гайхамшигтай. Тасархай. Тийм. Тэгээд хөгжмийг бол Ханс Циммер мэдээж хийж байгаа. За тэгээд зураг авалт юм байгаад. Яг байтал та юм болгон дээр чинь гэрэл мэлийн тохируулна. Тэгээд хөдөлгөөний камер, компьютер график хүртэл камер хөдөлгөөний чинь шийдэж штт. Тэгээд зураг авалт гэсэн үг. Зураглаач. Бодит байгаль дээр бас зураг авсан байж болох л юм. Бас болох юм. Тэгээд тэрэн дээр нь компьютерээр арслан нэмчих юм билий мэд. Ямар ч үсэн за юуны бол зураглаачаар бол Оскар 6 удаа нэр дэвшсэн, дөнгөж сайн Оскарт нэр дэвшсэн Кэлоб Дэшанел. Одоо энэ юуны Зоуи Дэшанелийн аав болвол ямар ч бас ажиллахаар ус минь одоо 74 настай байна шүү дээ. Ийм кинондэр ингээд зураг авалт ажиллаа хийгээл явчихдаг 74 настай. Монгол дэхэд эрт өөний дундаж нас 66 гоод та. Тэрнээс бага баг. Бүр гондмор гоо шүү дээ. 74 настай юм чи ингээл те ингээл ажиллаал гэе гоё явчихдаг. Хаа юусан 70-ад оны үед ажиллаж исэн. Гойч. Яг Монголд мэдээж өндөг одоо нас тогтсон уран бүтээлч байдаг л да. 60 70 настай одоо кино хийгээл явжлаг юм байдаг. Гэхдээ төгөөмөл бол биш шүү дээ. Тэгэхээр энэ бол бас гоё байна. Кэлэд шинэл ажиллах юм байна. Джон Фаврэ юм мэдээж найруулж байгаа. Iron Man, Jungle Book, Iron Man 2, Cowboys and Aliens гэж хог. Тэгээд Iron Man 2 гэж хог. Тэгээд Chef гэж тасархай кино байна. Mandalorian хийж байгаа гэж мэдээж. Хүй, бич та. Хардаг. Энэ Сатура хийчихсэн юм шүү. Jon Favreau. А тийм үү? Хоо. Би Кристиан Стюартыг анх Сатура дээр харж байсан шүү. Хоо. Сатура дээр тоглож байл уу? Тийм, их ч нүдэж шүү. Тийм би тэгээ нөө нойлдоо үйдсэн ч үлдээчихсэн шүү. Их ч тийм тэгшин Кристиан Стюарт дээр тоглох. Хоо. Сонирхолтой байна те. Сатурыг найруулчихсан юм шүү. Сатура хөөх шүү. Гоё шүү. Хүүхдээ хэлгэн наа л да. Тэг хөөх шүү. Тэ. Окей, окей, шүү. Сонирхолтой мэдээс шүү. За тэгээд үүгээр өнөөдрийн мэдээлэл маань дуусч байна. Аа өнөөдрийн бэлдсэн бүх мэдээлэл бол энэ байна. Тэгээд бас гоё юм нэм мэдээллийн нэмж хөргийг хөргий гэж бодож байна. Бидэртэй холбоотой бидний зохион байгуулж байгаа үйл ажиллагаанууд контентууд дээр бас гоё мэдээлэл өргөе гэж үзэн. За энэ бүтээсээ өдөр 5 цагаас Watchmen-ийн одоо 10 жилийн өдрөөс бидний зохион болж байгаа маш сонирхолтой гоё одоо pop quiz-тэй, асуулт хариулттай, хилэлцүүлэгтэй, үзвэртэй, хоолтой, beef-тэй олон юмтай маш гоё. Насан туршид бол ундаатай. Насан туршид бол ундаатай тийм. Чихрийн ажилтай бол цэвэр устай. Юу вэ тийм. Тийм гоё үйл ажиллагаа бол бүтээс өдөр 5 цагаас болно. Тэгээд бүртгүүлж амжиг бол бүртгүүлээрэй. А яагаад бүртгүүлэхээ хэрвээ мэдгүй байвал Rusty Cox суудлын руу бичиж болно. Эсвэл 8020-35 суудлын холбогдорой. Тэгээд 25 оны хязгаартай байгаа. Яг одоогийн байдлаар бол арай дүүрэг байна. Яг одоо энэ бичлэгийг хийж байгаа хугацаанд бол арай дүүрэг байна. Тэгээд сонсоод бас сонирхолтой байвал холбогдорой. Тэгээд 4 сарын 14-нд болно. Маш гоё ивент болно шүү. Тэгээд зорж ирцгээгээрэй гэж хэлмээр. За тэрнээс гадна маш том гоё мэдээлэл хүргэе гэж бодож байна. Яг publish хийгдсэн байгаа мэдээлэл юу вэ гэхээр 4 сарын 15-наас 5 сарын 20 дуустал даваа гараг болгоны орой 9 цагаас Game of Thrones-ийн шин анги зориулсан хилэлцүүлэг яриа өрнүүлсэн pop quiz-тэй ерөнхийдөө хилэлцүүлэг их зоригтой мэдээж шинэ ангиа бас сэтгэл хөдлөлөө хуваалцъя тий. Гоё ярилцъя. Дээрээс нь гоё шагналтай pop quiz-тэй бас ирсэн хүмүүс маань багт хуваагдаад гоё тэмцээн уралдаан хийчин ийм гоё болвол юу болно? Ивент бол нэгд өдөр болгоны орой 9 цагаас Олимп Плазагийн 2 давхарт Can Lounge-д болно шүү. Тэгээд ирцгээгээрэй гэж хэлмээр байна. Тэгээд тухайд нь бас мэдээлэл амаар байл би бас ядлахан Rusty Cox хуудасаар тэгээд 8020-35 хуудасаар холбогдож болно шүү. Тэгээд холбогдорой ирцгээгээрэй гэмээр тоос үдчихэд ирж болно. Тэг үдчихэд л ирнэ л дээ тий. Тэг үдчихэд ирцгээгээрэй айгуу гоё юм болно шүү. Үгүй юм бол тэгэл. Үзгэр юм бол дуудаа спойлер шүү дээ. Тэг ямар ч юм байнгын ирцгээгээрэй 7 хоног болгоно нэг төдөр одоо ингээд уулзах газартай болж байгаа юм биш үү. Тэгээд ирцгээгээрэй дэмжээрэй аман болно. Тэгээд асуулт байвал асууж агараа. Мэдээлэл авах юм байвал бас холбогдорой. За тэгээд мэдээж DC Talks нэвтрүүлэг маань нэгд өдөр болгон гарч байгаа. Маш амжилттай явж байгаа. Үзэж байгаа хүмүүстээ мэдээж баярлалаа. Тэгээд маш амжилттай явж байгаа. Тэгээд нэгд өдөр болгон баг гараад явна. За тэрнээс гадна маш сонирхолтой бас нэг мэдээлэл өргөхэд дараагийн буюу одоо 4 сарын 16-наас гарч эхлэх гарах X35 нэвтрүүлгийн дугаараас эхлүүлээд дараагийн 6 X35-ын дугаар яг эксклюзив юу орно? Game of Thrones-ийн тухайн одоо 7 хоногт шинээр гарсан атал ангийн
бүтэн ревьюэд, бүтэн спойлер ревьюэд явна шүү. Тэгэхээр X35 нэвтрүүлгийг маань үздэгээрээ, аа зурагтаар X35 үзэж амжааг хүмүүс YouTube-рээ үзэж байна. Тэрнээс гадна X35 киноны одоо дундуур орж байгаа тэр одоо ревью маань тий, Game of Thrones-ийн ревью маань тусдаа контент болж YouTube дээр бас цацагдана. Гэхдээ 3 дахь өдөр нь цацагдана. Арай 2 дахь өдөр бол биш, эхлээ X35 маань ороод 3 дахь өдрийн оройн нь бол Game of Thrones-ийн ревью тухайн 7 өдрийн ангиха фул спойлер ревью орхон вэ шүү. Тэгэхээр тэрийг бас үздэгээрээ тухай үцгээс өмнө Game of Thrones үзээрэй. Тийм амар бол. Ягаад тэгэхээр шууд спойлер юу юм? Яа, ганцхуудаа хийх боломжтой учраас спойлергүй хийхгүй. Тэгэхээр Game of Thrones үзсэн байжгаад үзэнгүүтээ нэг төдр болгон шинэ ангиа үзээд бид нар тээр 9 цагаас Олимп Плазадаа ирээд гоё хилэлцүүлгээ өрнүүлээд гоё хооланд идээд пив уугаад маш гоё яриа өрнүүлээд сэтгэл хөдлөлтэй өстө гоё байгаах гэж бодож байна. Сүүлийн анги дээр баруун бөөнөрө төвөрлөж үйлгэх гэж бодож байна. Нэрнгэсээ баруун тихгүй л үдэ төрч одоо тий гайхамшигтай юм болох гэж бодож байна. Одоо баруун хаалттай үед хэд юм яа. Тэгээд тэгж бодож байна. А дээрэс нь ревю маань явах нь байна. Watchman байна байна. Тэгэхээр бүгд энэ болгон дээр гоё дэмжээрээ ирээрээ. Миний зарим нэг яриа авчлахгүй байж магадгүй шүү. Би юу ярьж байгаа мэдгүй ирээд байгаа шүү. Санагдаад байна шүү. Сөүлдэ тийм байвал ойлгороо. Би бүр нүү танилтаад энэ чаа тохиод энэ ямарсандаа би өнөөдөр одоо подкаст дээр төрөлтөд цатхад биш. Тавтахад цацгий гэж бодож байна. Би одоо подкаст бичлэхэд туслаад ирэв шууд унтлаа. Яалт ч өнөөдөр манилтаад байна. Тэгээд жоохон забрааг байсан бол уучлаарай. Гайгүйх гэж найдаж байна. Тэгэд ийм олон юм байгаа. Тэр болгон дээр хамгийн гол нь please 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 дэмжицгээж байгаарай, ирцгээж байгаарай. Сонирхол байвал одоо юу гэдэг асуултанд бид нээлттэй мэдээлэл өргөн. Тэгээ хамтарч ажиллаж байгаа бүх байгууллагуудаа баярлалаа. Утгагүй дахиад зөндөө олон гоё одоо мэдээлэл хүргэх байх гэж бодож байна. Адихондоо аль биесний зарж болохгүй бас гоё яригдчих зөндөө ажиллаад байгаа. Тэгээд зарлаад явна. Тэр Rusty Talks хуудсаас PT салараа DC Comics хууд Монгол дахь сонирхчд хууд сайн ширээний тоглоом Game of Thrones хуудсыг шинээр нээсэн байгаа. Лайк дарцгаагаараа бүгдээрээ шеэр хийгээрээ. Chaptali хуудс дээр лайк дарцгаагаараа, YouTube дээр бас Chaptali байгаа. Subscribe хийгээрээ. Удахгүй маш гоё видеонууд үргэлжлээд явагдах хэвээр байгаа. Маш гоё видеонууд байгаа. Animanga podcast маань бүтээсэн өдөр болгон гарна. Одоо Watchmen-тэй зэрэгцээ гарах юм байна шүү дээ. Манайс Watchmen-ийн event яг хийгдээд явж хахад нэр Animanga podcast-ийн машин дугаар цацагдах нь байна. Тэгэхээр тийм боломж байгаа юм байна. Тэгэхээр маш гол юмнууд байгаа шүү бидэд. Зогсохгүй улам нэмэгдээд явна, улам чанаржуулаад явна. Явандаа юу нэмхийг бол хэлж мэдэхгүй ба. Тийм. Тэгээд бид нартай хамт байгаараа дараагийнхаа дугааруудаар уулзцай. Бүтэн сайд уулзцай тий. Бүтэн сайд Animanga podcast болон Watchmen-ийн event-д дээр уулзцай. Баяр та. Баяр та.